Бид нүдгийн бичлэгээ OneXBet-тэй хамтран хүргэж байна. Хэрвээ та бүхэн 18 болон түүнээс дээш настай бол OneXBet сайтыг бүртгүүлэх хэсгээр бүртгүүлээрэй. Мөн ингэртэй та бүхэн CJ гэсэн промо кодоор бүртгүүлсээр анхны цэнгэл дээр 30% урамшуулал авах боломжтой. Сайн затуса. Бид нүдгийн бичлэгээр миний үртэ гэрлээ цуурлахаа бүх ангийг хүргэж байна. Та бүхэн бичлэгээ дуустал нь үзэж бидэнтэй хамтуугаарай. Дайсо дэлгүүрийн бүх салбаруудаар мардын амныг тохиолдуулан нүрний салбетгийн маск, зүхний маск, уруулын маскууд хямдарлаа. Та нийт 19 ширхэг багц маскыг ердөө 30,000 төгрөгөөр худалдан аваарай. Онлайнаар захиалагч боломжтой. Энэ хүн шатар өсөж байгаа бүсгүй бол манай цувралын гол дурлах туяа. Хотоодын орт автраар эцэн шатанда орсон тэрээр арайхийн шатар алхан гертэ эртэл нүхрийн гутлын хажууд өөр хинэгний улаан төвөл байх нь тэрээ. Тэгэд маш ихээр гайхсан туя. Унтлагын өрөөлөгөө гүн очтол цаанаас нэг танил эмэгтэй холоо сонсогдно. Үнэндээ тэр эмэгтэй туягийн цорганд сайн найзлах чимгээ байв. Улмаар тэр хоёрын ярьж байгааг сонсвол нөхөр нь чимгээ тандав. Туягийн ам хорт авдраар үхэж байсан. Тэрийг нь мэдсэн даруйдаа би яс гүйчжод түүнийг хорт авдрын даатгалд хамруулсан. Хэрвээ тэр үхчих юм бол хоёулаа даатгалаас нь 1,000,000 вонийг авна. Тэр мөнгөөр хоёулаа гоё шин байр авна. Сайхан эмчилгээний мөнгүүдийг наваад чамдаа гоё цүнхээ авч өгсөн шүү дээ. Бусдаар нь хувцас авцгаа. Өсгөр нь чамдаа бүр гоё цүнхийг авч өгөх болно. Ууган туяг арайэр түхнэ гэж бодсон чинь сансыг бодвол удаан тэсэрч байна шүү. Яасан ч ам бүхтэй золиг үүтэй хэмээ ярихыг нь сонсчихдаг. Мөн найз чимгээ. Би түүнийг өхөж өгөхгүй удаад байх юм бол байшин дээрээс түлхчихв. Уул мөр үлдээхгүй ганц түлхэхэд л болон шт хэмээ инээлтэн суув. Энэ үед туяа ширээ рүү хартал өөрийнх нь автагаа ахуулсан зурган дээр бөөлцсөн үе яасан гэмээр баахан хоолны шахруу интернаалтад бүр заваарчсан байв. Эцсийн үүнийг харсан туяа уураа барьж дийлэлгүй өрөөнд орж ирэн мань хоёрыг баахан зэмлж өргөн. Тэгээд туяа та хоёр яаж чадва? Эм чин даатгалын гинт хэрэг шүү дээ. Та хоёрыг ерөөсөө цагдаад барьж өгөн шүү гэмээ хэлдэг. Гэсэн ч мань хоёр хүндөвчтэй туяагаас огт айсангүй. Учир нь тэрээр хөл дээрээс тогтож чадхааргүй бие муутай болсон байв. Улмаар туяа хичнээн уурлаад ч нэмэр байсангүй. Чимгээ найз нь түүнд хандав. Уучлаарай намайг. Чи удахгүй үхэн штэ. Амьд үлдсэн хүмүүс нь цаашид амьдрах ёстой штэ. Угаасаа удахгүй үхэх гэж байж яагаад бит хоёрт гай болоод байгаа юм бэ? Арай л амиа бодсон хэмээн хэлдэг. Тэгэд үнийг сонсон туяа улам ихээр уурлаж чимгээ зодж эхэлдэг. Гэвч энэ үед чимгээг өмөрсөн балтан эхнэрээ түлхэн унгаагаад амь нацыг нь хөнөөчгдөг. Ийхүү туяа бүсгүй өрөлтөөр амь насаа алдчих байгаа нь. Түүний үсний дараа мань хоёр сандарсан ч зүйлгүй. Угаасаа үхэх гэж байсан хүн хүл дээрээс тогтож чадахгүй байсан шүү дээ. Шалан дээр халтар шунаад хүл алдаад унсан байлээ л гэд хэлчээ. Хоёлаа юу ч мэдгүй шүү хэмээ ярилцсан. Үнэндээ туяа бүсгүй Багдад 6 сар хамгийн өрт тал гэхэд 12 сар л амьдрах цагтай байсан юм байна лээ. Гэтэл тэрээр эмчийн хэлсэн цаг хугацаанаас ч өмнө энхүү амиа алдсан дэндүү харамсалтай байгаа биз. Гэтэл тун сайхан амьсгал хураасан бүсгүй нэг битгэд ажил дээрээ зогсож байв. Тэгээд түүний нөхөр нь урд нь зогсоод хараа юу болов? Эмлэг яваад ирсэн үү? Эмч нь юу гэж байна химээг бүр нэг гимгүү царайлаа зогсож байх нь юм. Тэгэд аимшигт нөхрөө харсан туяа маш ихээр ойрлж нөхрөө байрч аван устна. Энэ үед компани захирал төгсөө гарч ирэн тэднийг салгаж компани дээр юу хийцгээгэд байгаа юм бэ хэмээн загинддаг. Туяа төгсөөг хараад мөнгө компанигийн хүүгээ сонсоод маш ихээр гайхахтаа аршаа хүл алдаа унана. Ингээд ширээн дээр зүйлсийг татаж унахснаас болоод ус буцалгавч түүний нүрэн дээр инхүү бууж ирнэ. Гисэн ч азар Төгсөө маш урдан гарч ирж, ус уцалгыгчээ гараараа зөвхөн туяаг авардаг. Ер нь төгсөө бол маш сайн хүний дээр туяат сайн нэг. Дараагийн туяа ажилтны дундаас чимгээ хараад гүн шоконд орно. Учир нь тун сайхан тэрээр нөхөртөө нийлж өөрийг нь өглөрөө түлхсэн хүн шүү дээ. Энэ үед мань хоёр хараахан учир ургуулж амжаагүй байсан юм. Дараа нь туяа ажилласаа гүйж гарна. Гадаа орчныг хартал хэдийнэ 10 жилийн өмнөх үе рүүгээ буцжээ.
Яг одоо бол 2023 он биш, харин 2013 оны 4 сарын 12-ний өдөр. Яг тэр үед Солонгос улсад шинэ сэргээ кино тренд болж, Gangnam Style-д хит болж, Ким Йона амжилт үзүүлж байсан үе юм. Тус өрөө туя Балтантай хамт шилэм хувааж байна. Энэ үед Балтан түүнээс яг миний үхэд мөн бидстэй жирэмсэн гэсэн байхаа хэмээн асуудаг. Улмаар туя энэ цаг үеэ санддаг. Тухайлбал энэ цаг үед туя Балтангаас олж маш ихээр стресстэж, тэр нь цаашлаад ходоодны хорт авдрын эхлэл сүрэн болсон байж. Тэгээд туя Балтанд хандан салцгаа хэмээн хэлж харилцаагаа таслахаар шийддэг. Үндэ тэр үед туя Балтанд хайртай байсан тул өөрөөс нь салчихгүй гэж хаагаад бүх зүйлийг хүснээр нь хийж өгдөг байв. Харин одоо бол тэрээр айдас болон туршлага дээр үндэслэн ихээхэн амжилт үзүүлэх боломжтой. Тэгэд юун төрөнд ихний зүйл нь Roy Gentle гэх компанийн хувьцааг худалдаж авах явдал байсан юм. Учир нь Балтан ирээдүйд тус компанид хөрөнгө оруулж ихээхэн мөнгө олохыг мэдэж байв. Цаашлаад туя эрүүл мэндийн үзлэгт орж эмчийн хяналтанд хамрагдаж өөрийгөө сурч хөгжүүлэх бүхий л зүйлс цагаа зарцуулж эхэлдэг. Тэгж яваад туя төгсөө захиралтай тааралтан тэр хоёр өдрийн хоолой хамттай идэхэр болдог. Гэтэл энэ үед төгсөөгийн гарын дээр туяг хамгаалахтаа буцалсан уснаас болж авсан сорив гарын дээр нь байхыг олж хардаг. Үнэндээ туя өмнөх амьдралдаа яг тэр сорийг авч байж өөрөөр хэлбэл төгсөө туяагийн хүртэх ёстой хувь тайлан өмнөөс нь хүртсэн энэ байж л дээ. Туяагийн хувь хамгийн гол зүйл нь ирээдүйд өөрийг нь хуурч мэхлэх нүхтүүдээс урьдчилан өшөөгөө авах явдал билээ. Тийхүү туя чимгийг өөрийн нөхөр Балтантай гэрлүүлж өөрийнхөө амсах зовлог түүгээр амсуулах явдал байв. Үнэндээ анхандаа бол түүний хамгийн цор ганц итгэдэг хүн нь түүний найз чимгээ байсан. Гэвч туяг өвчнөр шаналж байх үед нь чи өвхөл чамааг өшөөхгүй шүү. Надтай урд удаа хугацаанд хамт амьдрах ёстой хэмээн найзтай урам өгч байсан хүү нөхөртөө нийлж өөрийг нь хуурна гэж хинж санаагүй билээ. Ерөнхийдөө туя бүсгүй ходоодын хорт авдартай болсон шалтгаан нь бүхэлдээ тайван бус амьдрал, стрессээс үүдэлтэй. Туягийн хувь хормой хийх яг тэр мөчөөс эхлэн хадам ээж нь төрсөн эцэг хэлэхгүйгээр нь дайландуулж дарамтласаар ирсэн. Цаашлаа туя хүүхдэ болж чадахгүй болохоор ээж нь байнга цагнаж Балтын их нэртэйгээ ярилцлахгүй ажилласаа гарч дарагдаа байнга дээрлэхүүлж цаг үргэлж стрессээр иржээ. Ялангуяа нөхөр нь ажиллаж хийхгүй, гэрээж цэвэрлэхгүй, өдөржин шүнжин компьютер тоглодог болсноор энхүү ходоодын хорт авдрын 4-р шаттай болсон байдаг. За тэгээд ходоодын хорт авдартай болсны дараа хадам ээж нь бэрдээ биш, харин хоол хийх хөнгүү болж байгаа хүүдээ санаа зовж үйлнэ. Энэ үед ч гэсэн туя хадам ээжийнхээ шахалтаар ажиллаа хийсээр л байсан юм. Тэгээд туягийн би улам дуртан ажилласаа гарч эмнэлэг хөвцсний дараа чимгээ нөхөр дээр нь байнга ирдэг болжээ. Эцсээ тэр нэг өдөр эмнэлгийн зүгээс туяг эмчилгээний зардлаа өгөхийг шаардаж цаашлаа заавал сахиурдаа байх хэрэгтэй хэмээн хэлдэг. Үндэ туя ажил хийж хураасан мөнгөөрөө эмнэлгийн төлбөрөө төлөх боломжтой байсан ч гэлээ Балтан дүүний хамаг мөнгөөр хувьцаа авчихсан байдаг. Тэгснэ Балтан бүр уцааж чахгүй байсан. Туя арга ядахны гертэ ирсэн нь энэ байж. Гэтэл тэрээр ингэж байгаад нөхрөөгөө гарт амиа алдна гэж яаж санах билээ дээ. 2013 онд буцаж ирсэн туя. Тэрээр чимгээтэй нэг газарт ажилдаг тул цаг үргэлж уулзаж бибиндээ санаа тавина. Гэхдээ одоо бол туягийн нүдэнд чимгээ яг л алуурчин шиг аимшиг арцтай харагдана. Туя чимгээгийн янзыг үзэх санаатайгаар түүнд хандаа. Би нэрээ интернетээс аимшигтай болсон явдлыг олж үзсэн. Чамд ярьж өгөх үү? Нэг юм ихтэй хорт авдрын сүүлийн шатандаа ирсэн байтал түүний хамгийн сайн найз нь нөхртөө явуулдаж араар нь тавьсан гэнэ. Нэгэнтээ найзаагаа үхэх юм чинь гэд ийм зүйл хийсэн бололтой хэмээн өөртөө тохиолдсон явдлаа ярьтал. Чимгээ ямар амар юм бэ? Надад бол тэр нөхрөөс нь илүүтэй өвчтөний найзаагаа хуурсан эмэгтэй хамгийн амар санагдаж байна. Гэхдээ хэрвээ би түн шиг үхэх юм бол чи миний бүх зүйлсийг аваарай. Харин би чамааг үхэх юм бол араас чинь дагаад үхэн шүү хэмээ шаал худлаа хэлнэ. Энэ үед туяг үхэлд өргсөн дараагийн буруутан болох дарга нь түүнийг өрөөндөө дуудана. Түүний бүтээрээ ким дарга гээ.
За ким даргын хувь нас намдаа байхааргүй залуухан нэгэн. Ядаж байхад ким дарга манай туяа туйлын дургүй. Ер нь чимгээс бусад эмгтээчүүд бүгдээрээ дургүй гэхэд буруудахгүй байх. Тиймээс эмгтээ ажилчтайгаа бэлдэж өгсөн төслийг уншиж үзэлгүйгээр шууд л өөдөөс нь шийдчихдэг. Сонноос энэ үед туяа ширээний ирмэгтэр дутуу тавьсан аягтай кофег олж харна. Өмнө тэрээр тус аягтай кофег цааш нь тавих гэж байгаад урдаа байсан хайрцгийг олж харалгүйгээр тэглэн өвдгөө гимтэж байж л дээ. Харин энэ удаад тэрээр өмнөх туршлага дээрээ үндэслэн хайрцан дээгүр өндөрт үсрэн аяхыг тун гарамбай түлхэн байрлуулдаг. Тийхүү өвдгөө гимтэхээс өөрийгөө хамгааллаа гэж бодтол. Хэдхэн минутын дараа хэрэгдүрж өвсөн хүнтэй мөргөлдөн өвдгөө гимтээчдэг. Ингэхдээ хамгийн хачирхалтай нь тэрээр энэ өдөр өвдгөө гимтэх хувь заяанаас мултарч чадаагүй. Өмнөхдөөгөө яг ичлэр шалбардаг. Тэгээд туяа хувь заяансаа салж чадлгүй хор тавдраар өвд болохгүй хэмээн айц тавтана. Гэтэл түнд хувь тайлангаа өөрчлөх боломж байгаа мэд. Учир нь тэрээр буцан суусан түлэгдэн гарандаа авчсэн сорив. Гэвч энэ удаад төгсөө түүний өмнөр орон туяагийн сорвийг гартаа авсан байсныг сайн санадаг. Цаашлаад туяа Рой Жентлийн хувьцааг авах үед балдан өөрийн хувьцаагаа зарчихсан байдаг. Тэгээд тэрээр TKU технологи их ирээдүйд иргэдэг хуурч мэхлэх дампуу газрын хувьцаанаас авсан байж. За тэгээд эцсээ төсөөгийн гарын дээрх түлэгийн сорвийг олж харсан туяа буцалсан усан түлэгдээгүй учраас төсөө өмнөөс нь түлэгдэж гарандаа сорвтой болсон. Хинч түүний оронд өвдгөө гимтээгээгүй учраас өвдөгний гимтэл түн дээр зайлшгүй дахин ирсэн. Тэрээр Рой Жентлийн хувьцааг авсны улмаас балдан өөрийн мэдлгүй TKU технологи дампуу газрын хувьцаанаас авсан гэдэл энэ бүх үйл явдлууд түүнд нэг зүйлийг ухааруулдаг. Өөрөөр хэлбэл ирээдүйд тохиох хувь тавиланг хинч яасан ч зогсоож чадахгүй ч гэсэн бибинийхээ өмнөр орж хувь тавиланг нь үүрч болно гэх ойлголтыг ойлгосон байв. Тэгснээр туяа балдандаа гэрлэх азгүй хувь тавилангаа чимгээгээр үүрүүлэхийг хүснэ. Учир нь тэртээ тэргүй холоо бодох юм бол чимгээ балдан хоёр учиртай болох нь ойлгомжтой. Дараагийн балдан туяатай хүчээр уулзан чамаас яасан ч салж чадахгүй хэмээн араас нь гүйсээр л байдаг. Тинхүү балдангийн ширүү эсэргүүцлээс шантарсан туяа юун түрүүнд эхлээ салах гэхээс илүүтэй яаж хийж байгаад чимгээдээ ахин дахин уулзуулж хооронд нь дотносуулах явдал байв. Тэгээд туяа цайны цаг болоход балдан чимгээ хоёртай хамт хоол идэхийг уриалв. Гиснээс туяа энэ өдөр чимгээд хэрхэн чадуулж байсныг сандаг. Тухайлбал урд өмнө чимгээ түүнийг мөргөж унгаагаад дээрэс нь тусалж байгаа нэрээр өөрийнхөө хоолыг нүүрэн дээр нь асгаж байж. Тэгвэл энэ удаад бол дээрх шиг явдал яагаад ч болохгүй. Харин ч эсэргээр чимгээ түүнийг мөрлөх гэж байгаад туяад дэгэдүүлэн унаж явсаар балданг мөргөд унчих нь тэрэ. Тэгснэр балдан туяагаар ахуулж байсан хамгийн үнэтэй цагаан цавцаа юучгүй хоолны тас болгоод орчих боо гэж. Үүний дараа чимгээ балдан хоёр бибинэ анхудаа эсрэг хүйснэр харж шохооргож эхэлцгээн. Дараа өдөр нь туяа ажлын газрын ихчтэй өөрийнхөө төслийг өгч ким даргаар зөвшөөрүүлэхийг хүсдэг. Түүний бүгдээрээ ян дээрийг. Тэгэд хідэн цагийн дараа ян дээрээ туяатай уулзаж үзэхэд туяагийн төсөл маш сайхан болсон байв. Гэвч тэр хоёрын дараагийн даваа бол даргада өөрсдийн төслийг дахин үзүүлэх арга байв. Ингэхдээ зөвхөн төслийн загварынхаа өнгийг нь сольж агуулга зургуудын яг хуучнаар нь өвчтдөг. Өмнөх төсөл нь цэнхэр загвартай байсан бол одоогийнх нь шар хавцтай. Тинхүү энэ удаад гин дараа төслийг авахаас өөр аргагүй болж тэд төслөө амжилттай хүлээлгэж өгснөө тэмдэглэн зогсоно. Тэгээд туяа ширээн дээр эргээд суудал чимгээ түнд бүтэн цай өдрийн өдөрлөг дээр хоёулаа хослол зүй гээд нэгэн эмгийг бэлгэлсэн байдаг. Гэснээс өмнө нь тэрээр чимгээгээ өгсөн эмгийг зөөж өрсөн газарт нь ирээд олны өмнө шившиг болж байжээ. Тухайлбал чимгээ түүнийг хоёулахнаа хамт хоол идэх хэмээн худлаа хэлж өөртөөгөө айтлан эмэг зүүлгэн. Яг үнэндээ туяа бүрийг ичимхий хүүхэд байсан тул ангийнх нь түүнийг байнга дээрлэгдэг байж. Тэгээд туяа уулзалтыг хаян явах гэсэн ч чимгээ түүнийг нь бицээр байж хүчээр чирэн суулгадаг. Тэгээд дараа нь ахлах сургуулийнх нь нөхдүүд тэр хоёр ижлэгэн эмэг зүүснийг харангуйтай. Энэ туяа удаа дандаа чимгээ даганд өрөөж явах юм.
Харааж, тэр чихэн дээрх эмгэнд хүртэл чимгээтэй адилхан зүүцэн байна. Ичмэр юм аа хэмээн догдохгүй хийсэн удаатай. Харин энэ удаад туяа өмнөх алтайгаа тавтан чимгээгийн өрхөнд орохгүй нь мэдээж. Тэрээр алхах сургуулийнхаа уулзалтанд очихгүйгээр шийддэг. Тэгээд туяа ажлаасаа гараад явж байтал төсөөдөө тааралтна. Төсөө түүнд ханд. Чиний гарт байгаа эмэгч нь хуурамч эмэг байна. Хүмүүс наадхыг чинь анхаарал шууд хуурамч гэдгийг мэдхэр байна хэмээн хэлдэг. Гиснес төсөө өмнө ч гэсэн туяатай лифтэнд таарахдаа энхүү эмгийг нь хараад чиний зүгсэн эмэгч нь хуурамч дурайман хэд байна хэмээн хэлж байжээ. Энэ үед туяа чимгийг сайн найзаа хэмээн эндүрдэг байсан тул төсөөгийн үгийг тоолгүйгээр эмгээ зүүн явжээ. Ингээд дараад туяагийн найз чимгээ өөрт нь ямар ч гэм хийгээгүй найзаага цаагаараа удаа дараа байнга хорлож яваад анхнаасаа тун муухай эмэгтэй байсан байгаа биз. Юутайж дараа өдөр нь болоход туяа ажлын газрын шинэ хүнтэйгээ танилцсан үдийн цай уудсан. Түүнийг Хуэйон гэдэг. Одоогоор тэрээр харьцангуй эерэг сайн хүн бололтой санагдана. Тинхүү туяа Хуэйонд элэн далангүй хандан. Манай ахлах сургуулийн төгсөгчдийн уулзалт энэ бүхэн цай өдөр болно. Гэхдээ би нэр хүндгүй сурагч байсан тул тэнд очиж муу муухай дурсамжуудаа сэрэмээргүй байна хэмээн хэлдэг. Гэсэн ч Хуэйон түүнд ханда. Яагаад очихгүй гэж хэрвээ энэ удаад очихгүй бол чи бүх насаараа муу муухай дурсамжаасаа зугатай амьдарсаар байх болно. Тиймээс харин ч эсрэгээр айцтайгаа нүүр тулан уран зориг гаргаж очих юм бол ирээдүйд сайхан дурсамж болж үлдэн штэ хэмээн хэлдэг. Тинхүү туяа шинэхэн найзынхаа зөвлөгөө дагаж 10 жилийнхээ уулзалт руу явахаар бэлтгэдэг. Ангийн уулзалт руугаа очих юм уу? Өөрийн хамгийн гой хувцснуудыг өмсөх гэсэн ч түүний хувц заврын сонголтууд туйлын муу байдаг. Бүр цаашлаад нүрэ буддгүй түнд будаг шуух гэдэх нь юу ч байдаггүй. Хэрвээ байлаач гэсэн нүр будах чадвар дэндүү дутмаг байв. Нэг ёсондоо туяа яаж ч хичээсэн ч гээлээ. Яг адилхан түүхэд дахин давтах гээд байж. Тэгээд туяа яайдаа гээд байж байтал нөгөөх шинхэн найз Хуэйон уулзаж юм ярих саналыг тавьдаг. Тэр хоёр юу ярьсныг сонсгоо бол туяа түнд би 10 жилийн уулзалтанда очихыг хүсэхгүй байна. Яагаад ч юм манай ангийнх нь надад маш их дургу байдаг. Шалтгааныг нь юрөөсөө мэдэхгүй гэж хэлдэг. Гэтэл Хуэйон түнд ханда. Ангийнх нь ч яагаад ч юм дургу байсныг заавал олж мэдэх хэрэгтэй. Тэд танд шалтгаангүйгээр дургу байж ч болно. Мөн нөгөө талаар үнэхээр таныг үзээ ядах шалтгаан байхыг ч үгүйсэхгүй. Үүнийг тэднээс өөртөөс нь асууж ажил мэдэх боломжтой гэж хэлдэг. Хуэйоны хийсэн энхүү үг туяад маш их ойлголт шин санааг өгнө. Үндэ туяа өмнөх амьдралдаа ангийнх нь түүнийг яагаад дээрлээд байдгийг мэдлгүй цаг үргэлж айн цуцаар өөдөлсөн байдаг. Тиймээс туяа энэ удаа яаж хийж байгаад хэргийн цаа тутаг үчрэг олохоор шийдэж дайснуудтайгаа зөрөгтэйгээр нүүр тулахар шийдэн. Гиснес түүний найз чимгээд цаг үргэлж өөрийн өмсдөг хувцтайгаа ижил хувцыг туяад өмсгдөг байж. Тэгэхэр энэ удаад туяа чимгээгээс тэс өөр өнгө төрхтэй болохыг төлөйхээр хичээв. Урд өмнө хизээч хийж үзээгүй тэс өөр усны цэслээр усээд суулж мэрэгчлийн гоо сайханжаар нүрээ янзлуулдаг. Тэснэр туяа яг л аль нэг компани захирал гэлтэй тэс өөр өнгө төрхийг өөрөөсөө олж хардаг. Өмнө нь тэрээр амьдралын хатуу бэрхээс айн цухтсаар эцтэй амьдралаа чалдаж байсан бол энэ удаад тэрээр бүх алдаагаа засах эхлэл нь магадгүй энхүү уулзалт байсан юм. Энэ үед туяагийн найз Хуэйон ёстой талархаа танихгүй. Гиснес Хуэйон бол жимгээгээс тэс өөр дүр байв. Товчхондоо бол хорвоо дэлхий дээр удаа хугацаанд хамт байлаа гэд жинхэнэ сайн найзууд болчтгүй. Магадгүй тэр таны дайсан ч байж мэднэ. Харин зөв хүнээ олж найзлах юм бол маш богино хугацаанд ч гэсэн таны амьдрал өөрчлөгдөж өнгөтэй өдтэй явна гэдгийг туяа чимгээгийн хоёр дүр яруу дотор харуулж байгаа биз. Сонноос энэ удаа туяагийн амьдрал гарсан өөр нэгэн өөрчлөлт гэвэл өөрт нь дургу хандаж ирсэн хин дарга төслийг нь дэмжихээр болдог. Гэхдээ харамсалтай нь даргын сэтгэлийг хөдлөж чадсан туяагийн төсөл биш харин чимгээгийн сэтэн байж таарав. Хин даргын хувьд чимгээ дурлаа. Сэтгэл дотроо түүнтэй гэр бүл болсон байгаагаар хүртэл төсөөлөн бодож эхэлжээ. Тэгээд Ким дарга туяагийн төслийг чимгээгээр удирдуулаа явуулахыг хүсэж, чимгээ Ким дарга хоёр туяагаас төслийг нь гуйж эхэлдэг. Туяагийн өмнөх амьдралд чимгээ туяагийн төслийг гуйн авч, баг зэрэг засаа өөрчилснөөр туяагийн оронд том амжилтыг үзүүлж байсан удаатай. Тиймээс энэ удаад туяа чимгээ рүү залгаад төслийг нь гуйхтана. Туяа яаж болох вэ? Чам дараа өөр санаа олоход ч туслаа.
гэснээс сүүлийн үед ажил дээр надтай хүндэтгэлээ илгээр ярьж байгаарэ. Хэдийн хоёулаа найзууд ч гэсэн цааштай ажил амьдралаа ялгаж салгацгаая гэж хэлээд уцаа тасалчдаг. Энэ үе чимгээ туяад маш ихээр уурлан хорсож Мараш хэрэгтэй миний зүсгийн эмгий заавал зүүж ирээрэй хэмээн дахин дахин цагтдаг. Чимгээ Мараш уулахыг тийсе ядан хүлээн. Тэгээд Маргашин болоход тийсе өр төрхтөгөр ангийн уулзалтанд ирсэн туяа. Түүний шин төрхийг харсан чимгээ маш ихээр цочирдон сууна. Ангийн хүүхдүүд бараг бүгдээр туяа дээр харц буулгахад эргэн тойронд байгаа бүх эмэгтэйчүүд туяад атаархаж эхэлцгээв. Тэгээд ном ясаараа ангийнх нь эмэгтэйчүүд "Пөөх, туяа чимгээд өөрөөсөн хивээрэл байх шүү. Тэр зүйлсэн эмгийг нь та бүхэн хартаа" гэтэл туяагийн эмэг жинхэнэ ориг загварн байж таардаг. Хэр оригтай захын эрэгтэй хүн хараад л туяагийн эмэг ориг, харин чимгээгийн эмэг арай жаахан хямд болохыг нь ялгадаг. Тэснэр бүхэл хүмүүс чимгээгийн эмэг хулх болохыг мэдээд инээлдэнэ. Үнэн дээр үүнээс өмнө хоёон туяад хандан алдартай бүтээгдэхүүнүүдийг S, A, B гэсэн гурван түвшинд ангилдаг. Гэтэл энэ эмэг чинь бүр хинч зүвхээргүй хамгийн хулх загвар нь байна. Ийм загваруудыг дангаар нь харахад танихд бэрх боловч харьцуулан харвал маш амархан танигдана. Найз чинь чамайг хорлох гэж ийм зүйл өгсөн нь илт байна хэмээгээд эцэст нь өөрийнхөө ориг эмгийг туяад зүүлгэн явуулжээ. Тэгээд энэ үед чимгээгийн дайралтыг зогсоо ялалт байгуулсан туяа. Одоолны жигнэг найзтай болсон мэт санагдаж эхэлдэг. Дараа нь туяа уул ёсоор нойлын өрөө рүү явж ангийн бусад охтуудынхаа яриаг чагнахаар бэлдэнэ. Өмнө нь тэрээр ангийнхаас очив нойлын өрөөнд нуугдж байгаад баригдаж ичүүртэй байдалд орж байсан удаатай. Тэгвэл энэ удаад тэрээр зориудаар дээрх байдлыг хүлээн суув. Тэгээд удалгүй нөгөөхид чирж нойлын өрөөнүүдийг шалгаж эхэлнэ. Энэ туяа дөрвөлэн гарч ирж ахлах сургууль байхад яагаад өөрийн дээрлэгдэг байсныг асуудаг. Гэтэл тэд чи дандаа л өөрийн бодлогоор чимгээгийн өмнөсөн зүйлсийг дуурайдаг байсан. Сүүлдээ бүр тэр чинь хязгаараа давж чимгээгийн ажиллаж байгаа компани руу чимгээг дагаан ажилд орсон. Мөн ахлах сургуульд байхдаа чимгээгийн найз зөндөө булаа авч уйрхиж байсан гэсэн. Гэтэл одоо гэрлэх гэж байсан залууг нь булааж аваад суусан гэв үсттэй. Арай дэндүү юм гэж хэлдэг. Гэрлэх гэж байсан залуу гэдэг нь балдан хэлж байгаа юм шүү. Үүний хариу туяа андуураад байна. Энэ эмгийг чимгээ өөрөө надад өгсөн. Гэхдээ энэ нь хинт зүүхэн аргагүй хамгийн хулх завр нь байсан. Би чимгээгээс ч өмнө 7 жилийн өмнө UNK-д ажилд орсон. Харин чимгээ энэ компанид ажилд ороод ердөө 2 жил л болж байна. Гэлээч тэр намайг биш, би түүнийг ажилд оруулсан. Цаашлаад ахлах сургуульд байхад чимгээ хинтэйч үерхэж байгаагүй. Харин одоо надтай суусан хүн өөрөө л надад сайн болсон. Тэрэр чимгээтэй ямар ч холбоо байгаагүй гэж хэлдэг. Туяа инхүү хэлээд уурандаа уулзалтыг орхин гарах гэтэл нөгөө хэд туяагийн араас гүйцэж ирээд туяагийн үгэнд итгэлгүй. Чи ахлах сургуульд байхдаа өнхөөг булаас нь үнэн бидстэй гэдэл чимгээг өмөрсөөр л байдаг. Энэ үед чимгээч гсэн өнхөө бит хоёр нууцаар үерхдэг байсан. Гэтэл чи үнийг мэдлгүйгээр түүнийг надаас булаачсан. Одоо хэлж байгаад уучлаарай. Бид хоёр үнэндээ бибидээ үнэхээр хайртай байсан. Эцэстээ чиний дарамтаас болоод өнхөөс салсан штэ гэж хэлдэг. Энэ үед хэдийгээр туяагийн ангийнх нь чимгийг худалж болохыг мэдсэн ч юмны учрыг тунгаалгүй туяаг 3 жил дээрлэгсэндээ бантан туяа руу дайрсаар л байдаг. Гэтэл эцэстээ энэ үед туяагийн анхны хайр өнхөө гарч ирж туяаг бүх үннийг илчлэхэд тус болдог. Тэрээр би чимгээд сайн байгаагүй, үерхэж ч байгаагүй хэмээн хэлж энэ бүхэн цэг тавьдаг. Туяа түүнийг харсан даруйда хуучны явдал нь бодогдож бушуухан уулзалтыг орхин гарч явдаг. Энэ үед төгсөө захирал туяаг машин дотороос харж ажиглана. Тэгээд туяаг ийм хөөрхөн байхыг нь анхудаа хараад бараг л шоконд ордог. Ерхэдөө туяагийн хувьд төгсөө захирал өмнөх амьдралд нь ямар нэгэн чухал байр суурь эзэлдэггүй. Ердийн нэгэн хүйтэн хүндийн нэгэн байсан. Төгсөө захиралч гэсэн эмгтэй хүнд огт анхаардаггүй. Ажил ажил гэхээс өөр юу ч мэддэггүй нэгэн байжээ. Харин туяагийн хоёр дахь амьдрал төгсөө. Туяа нөхөртөө сайнгүйг олж мэдснээр өөрөө ирэхгүй туяа татагдж эхэлсэн. Цаашлаад энэ удаад өнхөөг туяад туслах даалгаврыг өгсөн хүн нь төгсөө захирал байсан. Тэрээр туяагийн анхны хайрыг яаж олж уулцсан одоогор учир битүүлэг. Юутаж тэрээр туяагийн хоёр дахь амьдралд ихээхэн өөрчлөлтийг үзүүлж байгаа нь энэ. Гэвч төгсөөгийн энэхүү төлөвлөгөө нь хяналтаас гарснаар нөгөөх өнхөө гих залуу туяагийн араас дахин гүйх болдог. Мэдээж энэ туяаг балдангаас салгаж өөрийн болох гэж хичэж байгаа төсөөгийн хувьд бас нэгэн бэрхшээл байдаг.
Өнхөө туяагийн гараас сатгаж, мөн уцсныхаа дугаарыг гуйсаар байгаад авдаг. Тэгснэр энэ байдлыг харж чадаагүй төгсөө. Туяа руу уцаар залган. Боломжтой бол яг одоо компанидэр хүрээд ирэх хэмээн гуйдаг. Туяач мөн өвгөр шалтгаалan төгсөөгийн хүсэлтийг зөвшөөрөн явдаг. Туяаг хараад санаа намарсан төгсөө. Түүнд хандан удахгүй нээлттэй хийх шин төсөл дээр нь зөвлөгчөөр ажиллахыг хүснэ. Энэхүү төсөл нь 10 жилийн дараа гэхэд залуусыг байлдан дагуулах Nord TV платформ байдаг. Туяа ирээдүгээс ирсэн учраас энэ төсөл цаашид тун амжилттай явахыг мэдж байсан юм. Энэ үед компани дарга нарын нэг нь ажилчдаа хаарахж, одоо хийж байгаа ажилдаа стресст нь зогсоно. Яг энэ үед туяа мандаргыг тайтар болон хідүүг хийлээд мандаргаас ихээхэн сөрсөн базаа хүртэнэ. Энэ үед туяаг өмөрсөн төгсөө туяаг төслийн багт танилцуулснаар туяад багч болов өөртөө итгэл хэтгэлийг өгдөг. Дараа нь төгсөө туяаг гэр лүүн хөргөж өхөр явж байтал замынх нь урт балтан туяагийнх руу алхаж байгаатай тааралтна. Туяа энэ үед суудлаа хоошин налуулан нуугдав. За тэгээд ашгүй яг сайхан нуугдлаа гэтэл гэргийн оролцоо сууж байгаа чимгийг олж хардаг. За тэгээд аз олж туяагийн хүсэж байснаар балтан чимгээ хоёр анхуудаага тааралдах нь энэ. Хэдэн цагийн дараа туяа арайхийн нуугдж байж гэртээ иртэл чимгээ балтангийн утаснаас залгана. Туяа дуудлагыг шууд тасалдал балтангаас чимгээ гэрийн гадаа уйлсаар л байна. Гэртээ байгаа мó хэмээн мессеж ирдэг. Тэгээд туяа тэр хоёр хараахан бибинээ хайрлаж эхлэхгүй мэдэн бушуухан тэр хоёрыг гэрлээсээ хэмээн бурхандаа залбирна. Маргааш өглөөнд болоход ажил дээрээ төрүүлэн ирсэн чимгээ туяаг харахаар тэсээ ядан хүлээд суув. Тэгсэн төд бодолгүй туяач ирж өөрийнхөө цоошин төрхөөрөө ажилчтайгаа алмааруулдаг. Ерөнхийдөө энэ цагаас эхлэн туяа хүн гэдэг амтан хүнийг гадна төрхөөр нь дүгнэж хайрцдгийг сайтар ухаарч авдаг. Энэ бүхэнд Хуайоны ач хавиа дуртаад баршгүй билээ. Энэ үед балан туяаг хараад улам ихэр сэтгэлэн догдолж чимгээгийн хажуугаар бараг дайрчих шахам өнгөрдөг. Тэрч байтугай төгсөө захирал хүртэл туяаг харж явахдаа урдаа байгаа зүйлсийг нурааж өргөдөг. Цаашлаад төгсөө хажуудах хүнээч мөргөж улам эвгүй байдалд орох нь тэрээ. Энэ үе чимгээ төгсөөгийн унгасан зүйлсийг түн туслан түүх үед төгсөөч гэсэн чимгээ дургу болох нь анзаарэгдэнэ. Гэснээс энэ үед төгсөө захирал нүдний шил зүүхэ болж нүдэндээ линз зүүсэн харагдана. Учир нь өмнө нь туяа төгсөөд ханд нүдний шил зүүхийн оронд линз зүүсэн илүү гоё цохох болно гэж хэлсэн байдаг. Үүнээс өмнө туяа төгсөөгийн шилхүү төрхөнд хэдийнэ дурлсан байж. Үүний дараа чимгээ туяад ханд чи намайг буруу ойлгосон бололтой. Би хаяа хийсэн ярьсан зүйлсээ мартдгийг чи мэдэн штэ. Би чамайг яалаа гэж олны өмнө хорлоховтэ гэж хэлдэг. Тэгээд туяач мө түүнд хандан чамайг ойлгож байна. Нэрэ манай балдан сүүлийн үед хувьцаанаас нэлээ мөнгө олж байгаа. Тэр мөнгөөрөө шинэ байр авах гэж байгаа гэсэн. Тэр сайн залуу шүү гэдл балдан түүнд санал болгодог. Маргааш өглөөнд болоход төсөө туяа хоёр лифтэн таарч улмаар төсөө түүнийг дагаа явсаар сэтгэлийн үгээ хилдэг. Тэрээр би чиний зөвлөгөө даган линз зүүсэн гин. Мөн цаашлаад тэрээр туяагийн хэлснээр аль болох байнга инээмсэглэл тодруулна. Цаашлаад төгсөө туяагийн аав охиндоо мөнгөн дэвсгэрт өгөх болгондоо дээр нь инхүү зүрх зурж өгдгийг туяагаас сонссон байдаг. Гэтэл тэр шивээс нь төгсөөгийн цээжин дээр хүртэл байж таардаг. Төгсөө энэ шивээс яагаад өөрийнхөө цээжин дээр байдгийг огт мэдтгүй. Ерөн төгсөө өмнөх амьдралдаа туяагийн араас гүйж байгаагүй хэрнэ энэ удаад байнгал туяаг дагаад байгаа нь цаанаас нэг учиртай. Тухайлбал тэрэрч мөн туяатай адилаар 2023 оноос ирж 10 жилийн өмнөх амьдрал руугаа буцан ирсэн байжээ. Өөрөөр хэлбэл төгсөөч гэсэн өөрийн хоёр дахь амьдралаар амьдарч байгаа хэрэг. Тухайн үед юу болсныг дурдвал 2023 оны 4 сарын 13-ны өдөр. Энэ өдөр бол туяа нөхрийнхөө гарт амиа алдсан дараах өдөр билээ. Тэгээд төгсөө туяагийн оршуулах асуудал дээр ирдэг. Туяаг нөхртөө болохоор нь юу ч чадлгүй амьдрсан тэрээр оршуулах асуудал дээр балдан ихнэрээ хөнөөсөө хэрхээр барьжлахдгийг харжээ. Тэгээд мөн чимгээч бас балдантай хамтарч хүний амнасыг хөнөөсөнгөө барьжлагджээ. Гэснээс үүний дараа төгсөө туяагийн цайлга дээр ирэхдээ туяаг ахлах сургуульд байхдаа өнгөхүүтэй үерхдэг байсныг олж мэджээ. Тэгээд хожим туяаг өөрийн болгож чадлгүй алдсан тэрээр маш ихээр харамсан гашууддаг. Эцсийн тэр өдөр сэтгэлэн тавгүй явсан төгсөө урд дах замаа харалгүй зам тэврээ ослолд орон амиа алджээ.
Ийгүү төсөөч гэсэн туяагийн адилаар хоёр дахь амьдралтаа эргэн ирсэн нь энэ. Гэснээс яг энэ мөчөд түүний цээжин дээр зүрхийн хэлбэртэй шивээс цээжин дээр нь гарч ирдэг. Дахин хэлэхэд туяагийн ав туяад мөнгө дэвсэрт өгөх болгонд зүрх зурж өгдөг байсан билээ. Ингээд харуул төсөөч мөн дээрх мөнгө дэвсэртэй адил туяагийн аваас охинтой өгсөн бэлэг болж таарч байгаа биз. Тэгэхэр төгсөө. Туяа хэрвээ балантай сууж, чимгээтэй найзлах юм бол туяаг ямар муу хувтайлан хүлээж байгааг сайн мэднэ. Тимээс дээрэр энэ удаад туяаг өөрийн болгон аварч, өмнөх амьдралдаа гаргасан алдаагаа засах гэж хичээж байгаа нь энэ байв. Гэснээс 5-р анги дээр онцлох үйл явдал гэвэл төсөө туяа 2 оюутан цаг ахуйдаа хэрхэн яаж танилцсан тухай гардаг. Эндээс харвал төсөө сахирал туяаг бүр аль эртнээс таньдаг байж, тухайлбал 2005 онд төсөө захирал оюутан байж. Ингэхдээ тэрээр оюутан цагаас л эхлэн олон дундаа алдартай нэгэн байв. Гэхдээ тэд ихэвчлэн төсөөтэй биш, харин төсөөгийн төрүүлчтэй найзлахыг илүүд үзнэ. Гэтэл яг тэр өөр тэд инхүү явж байхад замд сохтуу алхаж байгаа нэгэн охинтой тааралдана. Тэгээд гадна төрхөнд бараг л хонх киноны Сатокутай адилхан тус охин манай туяа байв. Энэ үед төсөө хэрвээ дүүнраа дагаад явсан бол бие ч авч явж чадгааргүй болсон туяаг өөр залуус өдөө оргож мэдхээр байв. Тэгээд төсөөгийн хүн чанарын зулгааж муу залуусаас өртөн туяа дээр очино. Тэгээд туяа төсөөг урд нь байгааг анзааралгүй мөргөснөөр тэд инхүү танилцсан. Энэ үед туяагийн уусан шалтгаан нь тун сайхан аав нь өөд болж найз залуу балдангаас түрдээ салж чимгээ найзтай итгэл алдарсан явдал байв. Тэрээр дэндүү сотуу байгаа учраас хинт ч хамаагүй өөрийн зовлонгоо илэн далангүй ярьж өгнө. Улмаар төгсөө туяагийн архийг гаргахын тулд ундаа авч өгөхөд ундаа пив хоёрыг ялахгүй болтлоо согтсон туяа. Тэрээр энэ үед амьдралд бууж өгч эхэлсэн байв. Туяа төгсөө танд надад ах ихч байхгүй. Ээж маань биднийг аль 8 жилийн өмнө орхиод явсан. Ааман сайхан өөд тулсан. Цор ганц найз маань манай найз залуутай хамт намайг араар нь хуурдаг хэмээн хамаг зовлонгоо тоочно. Ингээд харуул нүхөртөө нийлэн араар нь тавьж ангийнхантай нийлж дээрлэж өвчтөй байхад нь нүүр буруулдаг, чимгээ бүр алертнес туяаг зовоодог байв. Мөн тэрээр найз залуу балдан далдуур чимгээг хайрлах болсон хэмээн дахин дахин ярина. Уг нь л төгсөө, түүнийг анхнаасаа л инхүү хийлэгтэн. Тим эрийг хайрлаж яадаг юм, салчгаач, тим уу хүнээс сасан явтал нь харин ч баяртай хэрэг биш гэж үү хэмээн хэлж байсан удаатай. Гэвч туяа, үнэндээ би салмаар байгаа ч гэсэн надад одоогор чимгээгээс өөр найз байхгүй. Хэрчлэн тэр миний найз биш юм шиг санагддаг боловч хэрвээ би түүнээс холдох юм бол би улам ихээр ганцаардах болно гэж хэлдэг. Ингээд харуул тэрээр ердөө л чимгийг гондоохгүй тулд өөрийн амьдралыг золиослж байгаа мэт харагдана. Мөн тэрээр энэ цаг үед найз л байхгүй бол амьдарч чадахгүй гэх буруу ойлголттой байв. Тэгээд мань хоёр нэгэнтээ сэтгэлээ нээж ярьж байгаа тул төгсөөч гэсэн өөрийн сэтгэл байгаа хэцүү зүйлсээ ярина. Тухайлбал төсөөгийн хэлж байгаар тэрэрч хүн маш ихээр ганцаарддаг. Түүний ээж энэ үеэс даруй 15 жилийн өмнө өөд болсон. Үүний дараа төсөөгийн аав нь дахин гэрлэж хүүхдтэй болсон. Тэд гаднаа сайн хүмүүс мэт харагдах боловч сэтгэл муутай мэт. Би тэдэнд үнэхээр дургүй гэж хэлдэг. Гэсэн ч туяа, аав ч гэхдээ амьдралаа шинээр эхлүүлсэн ёстой зөв хэрэг байж. Уг нь бол манай аавч гэсэн өөр хүнтэй суусан бол иймэрт өөд болохгүй байсан хэмээн хэлдэг. Юутач мань хоёр хувьтайлангаараа инхүү учирч танилцуулж болж байжээ. Мөн анх удаа бибинийхээ хайр сэтгэлийг мэдэрсэн гэлтэй. Уг нь яг энэ цагт биби рүүгээ улан тэмүүлэн харилцаагаа ахиулсан бол тэдний эхний амьдрал тун аз жаргалтай болох байв. Мөн тэр үед төсөө туяаг хайрлах боломж маш их байсан ч гэлээ тэрэр боломжуудаа ашиглаагүй. Магадгүй түүний хувьд хичээл номдоо анхаарч үерхэж хайрлах тал дээр яараагүй байсан болов уу? Тийхүү тэдний анхны учрал оюутан ахуйд нь ирсэн бол хоёр дахь учрал нь туяа төсөөгийн компанид ажил урсан явдал байв. Гэвч энэ үед төсөө туяагийн араас зориглон гүйх гэсэн ч түүний хэдийнэ нүхртэй усныг мэдээд тэр даруй бодлоо татан авдаг. Мөн тэд маш аз жаргалтай харагдаж. Харин энэ удаад бол төсөө туяаг мань балантай суул үхнэ гэдгийг нь маш сайн мэдэж байгаа. Тиймээс тэрээр өөрийн хоёр дахь амьдралыг зөвхөн туяа зориулахаар шийдсэн байв. Энэ цагт стил имижөө өөрчилж байгаа хүн бол зөвхөн туяа биш.
төсөөч мөнд туяагийн зөвлөгөөг таган, нүдний шилээ хайж, линз зөөж, зангиа хослооч сольж, үсээ гээлдэж, цоош нь өнгө төрхтэй болдог. Энэ үед төсөөд нүд унгаж байгаа бүсгүүчүүдийг та бүхэн хардаа. Тэр тул нь жимгээ хүртэл цохиж явах нь тэрэ. Гэхдээ юм бол зөвхөн туяа зориулсан төсөөгийн сэтгэл билээ. Тэгээд мань хоёр бибиндээ маш сайн хандаж байгааг харсан болтон. Тэрээр туяаг бүр маш ихээр хардан. Би чамайг тэр номчтой битгий уулзаатай гэж хэлмээр байна. Тэр чамд сайн болхон гарцаагүй гэхэд туяа түнд. Тэр найз охиндоо уулзраас яалаа гэж надад сайн болох билээд хэмээн өгөөш хайна. Гэтэл балтан өгөөшиг өнхөн. Чи сайн сонсож байна. Бүх хэрчүүд эхнэрээ хуурдаг. Эхнэртэй байжж өөр эмэгтэй хүн сонирхдаг хүмүүсийг эрэгтэй хүн гэдэг юм штэ. Чи эрчүүд ямар хүүхэн рүү хандардгийг мэдхүү. Анх уулзахтаа инээмсэглсэн эмэгтэй эрүүл гүйдэг юм гээд ёстол өөрийнхөө тухай ярьж өгөндөө. Энэ үгийг нь сонсоод байхна. Мань балдан өөрийнхөө тухай танилцуулаад байгаа гэлтэй. Энэ үед туяагийн бодолд хорвоо дээрх бүх залуус үнэхээр л чамшиг завхаа гэж үү гих бодол өөр ирэхгүй төрнө. Тэгээд тэрэр эцэтэй чи тэгээд өөр бусад залуусын адилаар завхаараад явдгийн биш үү хэмээн үгийг нь мушгиж эхэлдэг. Энэ асуулт нь балдан амаа барьдаг. Яг л ирээдүйд юу хийгээ мэдж байгаа гэлтэй. Тэгээд балдан банцантаа болоод би яаж тэхвэд надаас бусад нь завхаа. Тэгээд л чамд анхааруулж яах гэж хэлдэг. Тэр хоёрыг ийхүү ярьж байтал хэдийн цайны цаг болов. Энэ үед мань хэд ойр зүрийн зүйлс ярьж байтал чимгээ туяагийн өмнөөс хариулж өөрийгөө түүний хамгийн сайн найз гэдгийг олон хүнд харуулахыг хичэж байна. Цаашлаад нөгөөх ким дарга амралтын өрөөнд орж ирэнгүүтээ тэр олон ажилчид дундаас туяат машины түлхүүрээ өгөн зосоолт байршуулахыг тушаадаг. Энэ үед үүнийг харсан хүн болгон ким даргыг зэвүүцэж байхад чимгээ ганцаархнаа багтан суув. Тэгээд машиныг нь байрлуулсан туяа эргээд офис руугаа явж байхдаа өмнө нь яг энэ мөчөд чимгээтэй лифтэнд таарч байснаа гинэт зандаг. Гэтэл энэ удаа ч мөн өртөө адилаар чимгээ түүнийг тайтруулахар хүлээж байв. Ерөнхийдөө чимгээ яг иймэрхүү маягаар өөрийгөө туяат цор ганц найзан гэдгийг л итгүүлэхийг хичээв. Тэгээд тэрээр үнийхээ талмаар туяад би төсөл дээр чинь ажилмаар байна. Намаа багтаа оруулчихлаа гэдэл гуйж эхэлдэг. Мэдээж туяа түүнд яаж зөвшөөрөх билээ дээ. Шууд л татгалзаад явах гэтэл. Чимгээ түүнийг хүчээр зогсов. Чи өмнө нь ингэдэггүй байсан биз дээ. Юу нэг яагаад байгаа юм гээд байцааж эхэлдэг. Чимгээгийн хувьд энэ нь түүний эхний амьдралт бол өөрийнхөө ирээдүйд ямар муухай зүйл хийхээ мэдэхгүй нь ойлгомжтой. Гэхдээ туяа хэрвээ энэ маягаараа түүнтэй дайсагнаад байх юм бол чимгээ өрдийнхээс ч илүү аимшигтай хүн болохоо харуулах төлөвтэй. Тэгээд мань хоёр иймхүү ярьж байтал бас л нөгөө ким дарга гарч ирнэ. Туяаг өрөөндөө дуудана. Ким дарга түүн танд. Чиний хүсн төслийн сэтгвч нь миний төсөлтөө нэр тавцж байна. Чи төслийг ахалснаас би ахалвал илүү ирээдүйтэй сайн явна. Тэгэхэр чиний төслийг зогсоолоо гарч үзэх хэмээ хэлдэг. Гэснээс өмнө нь тэрээр чимгээд төслийн санаагаа зүгээр өгснөөс болж чимгээд амжилтаа алдаж байсан удаатай. Гэвч энэ удаа чимгээд ким даргаыг ашиглан туяагийн төслийг дахин булаах нь энэ. Энэ өдөр туяа анхны хайртайгаа дахиж уулзна. Тэр хоёр сургууль байх үеийн хуучин явдлуудаа дурсан ярилцсад суув. Үнэндээ тухайн үед мань хоёр бибидээ сэтгэлтэй байсан юм. Гэвч туяа өмнө нь өнхөөгөөс яагаад цалсан болохоо сандаггүй. Тиймээс өнхөө түүнд ханд чи өөрөө намайг танд цайрлах хэрэггүйгээд намайг гомдоосон захиа бичиж явуулсан штэ гэдл аль эртний захиаг үзүүлв. Гэтэл хамгийн аимшигтай туяа тэр захиаг хартал ийм захиа бичиж байснаа ерөөсөө сандаггүй. Тэгээд чимгээ тэр захиаг өөрийнх нь өмнөөс бичгийн хэвийг нь дуурайлгаж бичсэн нь тодорхой байв. Гэснээс туяа өнхөөгөөс төсөө захирал түүнийг ангийн уулзалт руу явуулж өөрт нь туслуулсан болохыг олж мэддэг. Тэгснэр туяад төсөө захирал өөрийг нь өнхөөтэй үерхэж байсныг яаж мэдсэн бол гих асуулт өөрөө ирэхгүй гарч ирнэ. Мань хоёрыг ийхүү уулзч байх үед төсөөд идэг машин дотроо ажиглаж суув. Ер нь туяа бүсгүйгийн хараас гурван залуу ийхүү гүйж байгаа нь энэ. Энэ үед чимгээ дараагийн хорлон сүтгэх ажиллагаагаа сэтэж эхэлнэ. Туяа дуудлагыг нь ахгүй байгааг ихэд гайхсан балдан чимгээ рүү залгаж туяаг асуув. Гэтэл чимгээ түүнд ханд. Туяа өртөө стил имижээ өөрчлөө цанаарлыг сонин байгаа. Байдгаараа л гойж хангараад яарад гараад явсан. Айгүй бол болцоо хийгээд явж байгаа байх та. Чи түүнийг сайн хянах хэрэгтэй шүү.
гэснээс Туяагийн ээж нь Туяаг төрүүлсэний дараа нүхрөө араар нь тавьж өөр хүнтэй суусан гэдэг. Түүний ээж нь нүхрөө араар нь тавьж байсан. Гэхдээ араар тавилт ямар удамших биштэй. Юутэж Туяаг хаагур юу хийж явдгийг нь мэдэнгүүтэй чамд хэлийг ч хэлэв. За тэгээд бичлэгийн ихий хэсэгт Балдан Туяа руу уурлж дайрч байсан шалтгаан нь ийхүү чимгээгээс болсон байжээ. Тэгэд энэ үед аз болж Туяаг дагы ирсэн төгсөө азар Туяаг хамгаална. Ер нь төгсөөгийн хувь Балдан Туяаг хөнөөсөйг мэддэг тул түүнд маш ихээр уурлаж хорсон. Гэсэн ч Туяа төгсөөгөөс гуйсаар байгаад арайхийн Балдан тавиа явуулдаг. Үүний дараа мань хоёр хэсэгтээ тайвширч сууцгаана. Туяа энэ хар өрөө ажлын бус цагаар өөрийг нь дагаж ирсэн төгсөөг хараад маш ихээр гайхна. Мөн тэрээр төгсөө тандан Та ч найз хүнтэй хүн байж, ийм өрөө өөр бүсгүүтэй уулзаж болохгүй биз дээ. Би таныг ийм хүн гэж бодсонгүй гэж хэлв. Учир нь Туяа төсөөг Хуайюнтай хамт гадуур явж байгааг нь олоод харчихжээ. Тэгээд төсөө өөртөө нь уулзаж, Хуайюныг араар нь тавьж байна хэмээн бодно. Улмаар төсөө Туяад ханда, Хуайюн ч миний төрсөн дүүштэй хэмээн учир байдлаа тайлбарлав. Үнэн дээр үдийг хүртэл Туяа төсөө Хуайюн хоёр төрсөн ахトゥ байсныг огт мэдтгүй байжээ. Эцэгтэй төсөө Туяад хайртайгаа хэлж, урал дээр нь үнсэх гэж байгаа мэд дөхөн ойртно. Гэвч төсөө гівгэнэд, Туяад төшин ухаалцсанаар цувралын манд 5 дугаар ханд төгснө. Харин 6 дугаарын гихлэхэд төсөө хэдийнэ эмнэлэгт хүргэгдсэн байв. Тэгээд түүний оншно. Ойрдоо хитэх ажилласнаас болоод энхүү мэдрэлийн ятарганд орсон байдаг. Учир нь тэрээр хоёр дахь амьдралдаа Туяагийн төлөө унтах нойрооч хасаж, хаасайгүй түүнийг дагаж явсаар иржээ. Гэвч үүний дараач гэсэн төсөө Туяаг гэртний хүргэж өгөхийг хүснэ. Тэгээд Туяад бусдын төлөө өөрийгөө үл тоож байгаа төсөөг хараад өөрийн эрхгүй сэтгэл нь татагдана. Гэсэн ч Туяа өмнөх амьдралдаа гаргасан алдаанаасаа айж дахин өөр хинэгэнд хайртай болохосоо айна. Юутаж төсөө би чамайг надад сайн байгаач гэж хүчлэхгүй. Чи үнэхээр л Балдантай суух шаардлагатай юу гэдгээ дахиж сайн бодож үзээрэй. Гэхдээ би үнэхээр сайн хүн шүү хэмээн Туяад захин. Гэснээс энэ өрөө чимгээ Балдан тайлруулах нэрээр түүнтэй харилцаа холбоо тогтоож эхэлнэ. Гэхдээ удаагаар нэг их сүртэй зүйл болоогүй ч чимгээ Балдангаар гертэ хүргүүлэн хазар дээр нь үнсэг төтөйл өнгөрдөг. Маргааш өглөө нь болоход өнхүү Туяаг ажилд нь явах замд нь тааралдан кофе авчиж өгдөг. Энэ үед мөн төсөө тэднийг хамт байгааг харчдаг. Үүнээс харахад төсөөд өнхүү Туяаг байнгал дагаад яваад байгаа бололтой санагдана. Гэхдээ хэрхэвч Туяатай гэрлүүлж болохгүй хүн бол Балдан учраас тэрээр Балдантай эхлээд уулзраа болохоор шийднэ. Төгсөө Балдант хандав. Дахиж компанидэр Туяатай болцож болохгүй. Би түнд үнэхээр хайртай. Тиймээс Туяад гар хүрхгүй байвал үнэхээр сайн байна гэд хатуухан анхааруулга өгдөг. Гиндар чухам юу болсын бүүмэд гівгинэд сайхан ашилж Туяа ян дээрээ хоёрыг хоолнд өрдөг. Тэгэд Гиндар гівгинэд нөгөө Вандаргийн талаар ярьж эхэлнэ. Тэр хоёр үеэл хамаатууд юмсэнжээ. За тэр ч яах вэ? Гэрэр удалгүй гол санаагаа хэлнэ. Түүний гол санаа нь Туяагийн зохиосон төслийг өөрийн нэр дээр хөвжүүлж, алдартай тохиожийн нэрээр гаргахыг хүсдэг. Улмаар Туяа түүний санааг эсргүүцэж, өөрийн байр сууриа хадгалан авч үлдэг гэтэл. Гин дарга түүнд энэ төслөө чимгээ ян дээр хоёр түлдэгэд ажилласаа гар химээ хөөдөг. Тэгээд Туяа сэтгэл нь тавгуурхан хоолны ширэг орхи явсны дараа мань хоёр хүлдэв. Энэ үед Ким дарга ян дээрэд Туяаг ажлаас нь гаргахын тулд альбар төслийг нь булааж байгаагаа хэлдэг. Хэрвээ ян дээрээ өөртөө зөрчилдөх юм бол ян дээрээч бас ажлаас нь хална хэмээн сүрдүүлдэг. Ким дарга төслөө булаалгасан Туяа тэрээр өмнө зөв зөвгөр бууж өгч байсан бол энэ удаад хатуу тэмцэлтээр шийддэг. Улмаар Туяа Ким дарга төслөө өгөхийг зөвшөөрч Ким даргын хамаатан болох Ван даргыг төслийн нүүр царайгаар сонгоно. Энэхүү санааг Ким дарга маш ихээр олзуурхан талархаж хүлээж авч эцсийн Ким даргын хүсэл биелж түүний хамаатанч бас нэр хүнд нь суг өсдөг. Үндэ Туяа өөрийн төслийг зөв зөвгөр Ким даргад өгч Ван даргаар рекламдуулсан нь цаанаа л нэг учир шалтгаантай байв. Тухайлбал Туяагийн өмнөх амьдралд яг энэ өдрийн дараа Ван дарга томилтоор Америк руу нисэн. Тэгээд Ван дарга томилтоор нисэхдээ онцны үйлчлэгчдийг загнаж цохиж асуудал тайрна. Улмаар онц дотор муухай авирлаж байгаа түүний бичлэгийг хүмүүс гаравцаараа бичиж аваад интернет орчинд байрлуулж Ван даргын нэр хүнд шалаарныг ундаг байна.
Нэг ёсондоо туяа. Удахгүй уналтанд орох ван захирлыг гим даргын төсөлтөөр ашигласнаар гим даргын төсөлч мөн амжилтгүй болох юм. Тэгээд маргааш нь болоход тавлын ёсоор ван дарга онцсондоо суна. Тэгээд туяа. Онцсон суусан ван даргыг уурлуулахын тулд түнд хандав. Таныг од болгож байгаа төслөгч нь би хийсэн штэгээд уурыг нь өдөөж өрхөв. За тэгээд эцэстэй. Энэ өдөр ван дарга уурлсан шалтгаан нь ганцаараа суух VIP суудалд захиалсан байсан чинь тэр суудал нь цуцлагдж хажуунаа өөр хүнтэй суух явдал байсан юм. Ер нь ман дарга өөрийгөө тэмдэг амтан гэж боддог тул энэ явдал түүнийг маш ихээр бухимдуулна. Дээрээс нь нэмээд өөр нэгэн үйлчлэгч ирээд түнд суудлын бүсээ зүгхийг сануулдаг. Тэгээд бусдаар юу хийх гээд залхахыг үзээд яддаг тэрээр улам ихээр уурнд хүрч дахин муухай ашин хөдлөв. Энэ үед бусад зорчигчид түүний энхүү үйлдэлийг халуун цаг дээр нь гаруцаараа бичиж тэр дор нь интернет орчинд лайв хийжээ. Эцэстээ ман дарга энхүү хамгаалагчдаар сувдуулаад онцноос хөөгдөж буув. Тэгэд энэ явдлыг уцаар үзээд маш ихээр баярлан зогсож байгаа туяа. Тэрээр энхүү явдлаа тэмдэглэн BTS-ийн No More Dream дууг утсан дээрээ чангаас чанга тавина. Гэтэл энэ үед төсөө захирал туяагийн ялалтыг хуваалцахаар түүнээр хүрэлцэн ирнэ. Тэгээд туяа төсөөд үг хэлэх гэж байгаад уцаа санаандгүйгээр газар унгаад төсөө түүний уцыг авч өгөхөд утсан дээр нь BTS-ийн дуу явж байгааг анзаардаг. Төсөө туяатханд BTS сонсдог байсан юм уу? Би ч гэсэн BTS хамтлаг дуртай гэв. Гэтэл энэ үед туяа үнэндээ BTS-ийн Dynamite дууг сонсомоор байна. Даанч хаанаас ч агаад байдаггүй гэж хэлв. Гэтэл төсөө гиндэд. Тийм шүү. Dynamite бол гал гал. Гэхдээ миний хувьд бол хаврын өдрийг сонсомоор л байна гэж хэлв. Гэтэл тэдний яриад байгаа хаврын өдөр дуу нь 2017 онд гарч Dynamite дуу нь 2020 онд гарсан болохыг гэгнэт санаж, хоёр биений ирээдүгээс ирсэн болохыг мэдэж авдаг. Учир нь яг энэ цаг бол 2013 оны 7 сарын 10-ны өдөр байсан юм. Улмаар 7 дугаар анги эхлээд хэдийн бибинээ 2 дахь амьдралаар амьдарч байгаагаа мэдсэн мань хоёр нар жаргатал ярилцсан цогсно. Тэгээд туяа төгсөө дандан би балтан чимгээ хоёрыг гэрлүүлж байж урт амьдралынхаа өшөөг цаавал авах ёстой. Хэрвээ тэгж байж л хувь тавилангаа өөрчлөхгүй бол би тэр хоёрын гарт дахиад л амнасаа алдна гэж хэлв. Үүний хариуд машины ослоор амиа алдсан төсөө захирал 10 жилийн дараа магадгүй дахиад л зам тээврийн ослоор амиа алдах мэт зүн совин төрдөг. Тэгээд төсөө туяа тандав. Хувь тавиланг өөрчилж болдоггүй юм уу? Балтангаас салдаг ч юм уу? Аль эсвэл хааныг тийшөө ор сургуу алах болдог ч юм уу гэж хэлнэ. Гэвч туяа. Балтангаас салах гэж үзсэн ч болоогүй. Тэр угаасаа л надаас салахгүй гих болно. Ер нь болдог юм болдгороо л болно. Гэхдээ хувь тавилангийн эзнийг өөрчлөх боломжтой. Жишээ нь өмнөх амьдралдаа би халуусанд түлэгдээд гарын дээрээ том сорвитой болж байсан. Гэтэл энэ удаад чи миний өмнөөс халуусанд түлэгдээд тэрхүү сорвийг авцсан. Чи миний хувь тавилан миний өмнөөс үүрсэн гэсэн үг гэж хэлв. Тэгснээр төсөө туяа чимгээг балантай суулгаж байж өөрийгөө золгүй хувь тавилангаас аврах боломжтойг ойлгож аавна. Уг нь төсөөгийн хувьд туяаг заавал хамгаалж байх үүргийг урд амьдралдаа авсан байжээ. Тухайлбал урд амьдралдаа тэрээр туяагийн оршуулгын ёслолоос гарч явтал машинаа насдаггүй. Улмаар төсөө дуудлагын таксид дуудан суудал таксиний жолооч нь туяагийн талигач авийн сүнс байдаг. Тэгэд охиныхан араас гимшиж байгаа төсөө карсан туяагийн аав. Тэрээр төсөө дандав. Нилээд эрхэм хүнээ алдсан бололтой хайртай хүн чинь өнгөрцөн юм уу гэж асуухад төсөө. Тийм ээ. Даанч тэр миний үнэхээр эрхэм хүн байсныг өөд улсынхан дараа л мэдлээ. Түүнийг хайрлах боломжууд зөндөө байсан ч гэсэн боломжийг ашиглаж чадаагүй дэ би маш ихээр харамсаж байна. Хэрвээ өөрийнхөө сэтгэлийг эртлэн ойлгосон бол түүнийг заавал хамгаалах байсан юм гэж хэлв. Энэ үед туяагийн аав түүнд хандан хэрвээ чамд дахиж боломж олдох юм бол түүнийг хайрлаж хамгаалж чадах уу гэж асуув. Төгсөө тийм ээ хэрвээ хойд амьдрал гэж байдаг бол би түүнийг заавал олж хайрлах болно хэмээн хариулав. Тийхүү эцтэй туяагийн аав төсөөгийн хүслийг биелүүлж охиныг нь хайрлах боломжийг олгосон нь төсөөгийн хоёр дахь амьдрал байсан юм. Дараа өдөр нь болоход туяа ажил дээр ирнэ. Энэ өдөр туяагийн худалдаж авсан Roy Gentle-ийн хувьцаа огцон бүсчээ. Тэгэхэд компанийн ажилчид Roy Gentle-ийн хувьцааг эрт хинэл авах байсан юм. Инглээ өснө гэж яаж мэдэх хүлээд харин сайхан боломж хэмээн харамсан суув. Мөн балтан үртэл туяа сонссон бидтэй. Би үнэхээр ацгүй хүн юм аа. Би чамаас олж Roy Gentle-ийг зарсан. Хэрвээ Roy Gentle-а зараагүй байсан бол өдөрт баяцсан байхгүй юу?
Рой Жентлийг хэд дахин үсдэг мэдхүү хэмээн үглэн зогсоно. Үүний дараа туя бушуухан компьютер дээрээ суу. Рой Жентлийн хувьцааг шалгатал тэр нь даруй анх орсон хөрөнгө оруулалтаас 700% өссөн байжээ. Энэ үед чимгээ туягийн хойноос хийж байгаа үйлдэлийг нь хянана. Тэгээд туя компьютероос түрх холдон босох мөчөд чимгээ туягийн компьютерийг зөвшөөрөлгүй оролдон Рой Жентлийн хувьцааг авсан болохыг нь мэдж авдаг. Энэ үед балт туяад хандав. Чи үнэхээр хөөрх юм аа. Хараад байсан чинь уламж хайр хүрээд байх юм гээд л гівг нэтгэн сайхан харцж эхэлдэг. Гівч тэрээр туяатай ийм гоё харцж шалтгаан нь мөнгө асуух зоригтой байжээ. Туяа түүний янзыг үзэх санаатаагаар уучлаарай хэлгээ мартчихсан байна. Би байсан бүх мөнгөө даатгалд өчгсөг гэхэд балтан уурлан аргаа барж TKU-гийн хувьцаагаа зарах талаар үглэж эхэлнэ. Бидний мэдхээр TKU Туягийн өмнөх амьдралд маш олон хүнийг лөөрдөж байгаад алгуулчихсан хөлхний компани билээ. Үүнийг сайтар мэдж байгаа туя тэрээр балдангийн мөнгийг тэндээс гаргуулалгүй байлгаж байгаад балдан тэр чигээр нь дампууруулахыг хүсэж байгаа. Гэтэл балдан тэрнээс мөнгөө татаад авчих юм бол туягийн төлөвлөгөө нурх нь ойлгомжтой. Тиймээс тэрээр балдан түргэн зуур мөнгө зээлж TKU-гийн хувьцаагаа зарж болохгүй шүү. Зарсны чинь дараа гинт төсчүүл яах юм бэ гэдэл түүний хувьцааг нь зарлуулахгүй түрдэ харгалав. Үнэндээ туяахаас мөнгө зээлсэн балдан чимгээг баярлуулах зорилготой байжээ. Ер нь балдан чимгээ хоёр туяагийн төсөөлж байснаас жилүү хурдан хугацаанд учир үргүүлж эхэлцгээв. Тэгээд тэдний харилцаа баг багаар дотносоор байгаад ундаагаа хувааж уух хэмжээнд хүртэл иржээ. Энэ өдөр төсөөгийн компани ажлын хамт олонроо бяцхан спорт өдөрлөгийг зохион. Тэд хоёр баг болон талцсан хөөцөлдөж бибинийхээ нуруунд дээрх нэрийг булааж авдаг тоглоомыг тоглоцгоно. Энэхүү өдөрлөгөөр компани бүхий л ажилчид заавчгүй орох ёстой байв. Үнэн дээр чимгээ иймэрхүү спорт өдөрлөгийн оронд агаар сахилд ууж идэхийг илүүд үзэн. Харин балдангийн хувьд өөрийгөө нэлээд спортлог учраас энэ тэмцээнд заавал ялна. Туя чиинд орж яах гээд байгаа юм бэ? Та нар шиг эмэгтэйчүүд зүгээр л идэл сууж байсан дээр байсан хэмээн бардна. Гэвч нөгөөх том том дуурайд байсан балдангуй. Тэрээр тэмцээн эхэлсэн даруйд өөрийнхөө төгөөг булаалгаж тэмцээнээс хасагдав. Энэ байдлыг холоос ажин зогссон туя. Тэрээр хоёр дахь удаагаа энэ тэмцээнд орж байгаа тул тэмцээнд хиалтгийг маш сайн мэднэ. Урд өмнө чимгээ залтан цангаа ашиглан нэгдүгээр байрыг эзэлж байсан юм. Туя ийхүү чимгээд ялагдсан тухайгаа дурсаж байтал чимгээ гинэтхэн гарч ирэн түүнтэй хамт амин хувийн яриа өрнүүлдэг. Тэрээр тоглоомын хамгийн чухал зүйл болох нэг дугаартай дарцгийг нуурын голд байрлуулсан талаар мэдж авангуудаа. Туяад хандав. Чи усанд цэлж чадна те. Надад тэр дарцгийг аваад өчөх. Эсвэл танаа нөхрийг чинь нэг удаа зээлчихв. Чи нөхрөөс илүүлэхэд л болон штэ гэж хэлв. Энэ үед туя түүний хүзэний зүйлтийг хартал цоошин хүзэний зүйлстэй болсон байв. Мэдээж энхүү зүйлтийг балдан чимгээд авч өгсөн нь тодорхой байв. Үнэндээ туя урд амьдралдаа яг ийм зүйлтийг энэ өдөр балдангаас авч байжээ. Гэхдээ балдан чимгээд авч өгсөн зүйлт нь туяа төчөвсөн зүйлтээс хамаагүй үнэтэй зүйлт байсан юм. Энэ нь магадгүй чимгээ туяаг бодох юм бол хамаагүй үнэтэй хэрэглээтэй байдгаас болсон байх. Ер нь энэ үеэс эхлэн чимгээ туяагийн өмнөр уран үнэтэй машинтай болж нөхрийг нь булаах гих мэтэр хүссэн болгоноо өөрийн болгож эхэлжээ. Туя инхүү амьдралтаа чимгээд бүх зүйлсээ булаалгасандаа харамсан ой талхаж байгаад төсөөдөө ойд тааралтна. Ууган төсөөд хүнд хэдийнэ хайраа илчилж бүх зүйлсээр нь тусалж дэмжих тухай амласан билээ. Гэсэн ч туя түүнд хандав. Та миний эхээс сайн сазоорой. Би таны тусламжийг авалгүйгээр бүх зүйлсийг өөрийн хүчээр хийх гээд үзээ. Та сайнхуу учраас үргэлж сайн зүйл хийж амьдрах хэрэгтэй. Гэтэл та миний өшөө авалтанд туслан гэвэл муу зүйл хийхээс өөр аргагүй төрнө. Би үнэхээр л бүх зүйлсийг өөрөө л хиймээр байна гэж хэлв. Ингээд аргад туяа бүсгүй бүх зүйлсийг өөрийн хүчээр хийхийг хүсдэг. Харин чимгээ бүх зүйлд бусдын тусламжийг авч амьдралаа бэлэнчлэх сэтгэлгээтэй байдаг. Туяа чимгээ хоёрын ялгаа нь энэ билээ. Үүний хариуд төсөө. Аавчин чамд мөнгө өгөх болгондоо дээр нь зүрх зурж өгдөг байсан биз дээ. Тийм болохоор намайг аавынхаа хэргэлт гэж өгсөн мөнгө байна гэж бодоод шууд ашиглал та гэд зээжин дээрх шивээсээ түүнд харуулдаг. Энэ үед туя төсөөгийн шивээсийг харангуута тэрхүү шивээсийг аавн зурсан болохыг нь шууд л таньдаг. Гэсэн ч туя бүсгүй. Би чамайг зовоохыг хүсэхгүй байна. Та хоёр дахь амьдралаараа амьдарч байгаа хүн. Урд амьдралдаа хийж амжаагүй зүйлс байхгүй юу?
Ер нь туяа өөрийнхөө өшөө алтанд төгсөөг оролцуулахыг үнэхээр хүсдэггүй. Үнд төгсөө ямар ч хариулт хэлж чаддгүй. Туяа инхүү хэлсний дараа хадны өрөөд байгаа дарцгийг авахар явна. Харин төгсөө туяад урамд хуурч кемрүүгөө буцна. Гэтэл дээрэр дүү Хэйон нөгөөх нуур нь зарим хэсэгт 2 метр гарын гүү учраас хинж орж болохгүй хэмээн ярьж байхыг сонсно. Улмаар төгсөө нин дээр туяаруугүй. Гэвч туяа хийдэнэ нуурын голд орчихсан байв. Азар энэ үед төсөө нин даруй гүйн ярч туяаг живж өгөхөөс авардаг. Тэгээд төсөө жаахан ухаантай бай. Ямар ч аврах хантацгүй байж ийм гүнс рүү ингэж орч болохгүй штэ. Ядаж байхад ганцаархна. Юу н яагаад надаас тусламж хүсэхгүй байгаа юм бэ гэдэл туяаг загнаж эхлэв. Үүнд туяа би чимгээс төсөөр хүн болохоор л тэр. Тэр бусдын боломжийг ашиглаж амар хэлбрээр амьдрахыг хүсдэг. Харин би түүнээс тэл сондоо болохоор тэр гэхэд төсөө. Чи оюутан байхдаа надад хэлсэн шттэ. Чи амжилтын төлөө гүгэд байхад хүлгүү талаад байгаа мэд хэцүү байна гэж. Тиймээс би одооноос чиний тулах газар ч баймаар байна хэмэ. Түрүүн хариулж чадаагүй асуултандаа нүүр бартам хариулна. За, мань хоёр инхүү бибинэ ойлгож ядаж байтал нөгөө хоёр хідэнэ. Тэдний араас гүйтж ирээд хатан хавцал руу дээшээ харна. Гэтэл туяа төсөө хоёр хідэнэ дарсгийг төрүүлж авч чаджээ. Үүний дараа туяа төсөө хоёр бусдад азартахгүй тулд хэсэгтээ салаа явж кемптер уулзгаар болов. Гэтэл гай газар дороос чимгээ модон дотроос гидэг шиг тэрээр уламжлалт хийсэр туяагийн нэрийг булахаар түүнийг онилж овоо харандаа авдаг. Туяа урд амьдралдаа энэ тоглоомыг тоглож байхдаа чимгээд ялагдж байсан тул тэрээр энэ удаад өөрийн дарсгийг биедээ сайдарнуулж байгаа нь. Улаар чимгээ урдын атлаар туяагийн араас чимээгүй гитэж нуруунд дээрх нэрийг нь хуулахаар өртөв. Гэсэн ч туяа цагаа болон эргэж харан чимгээг үстэж газар унган толгойг нь эргүү болтон сэгсчиж өгнө. Үнэн дээр урд нь чимгээ туяаг яг инхүү чадж байжээ. Тэгээд туяа чимгээ танд энэ чиний өртөөл тоглоом штэ. Чи араас үсрээгүй бол ингэж хүчтэй унахгүй л байсан. Болгоомжтой байхгүй дээ гэд яваадаг. Үүний дараагаар хүнд ер нь ийм муухай ашилж үзээгүй туяад чимгээд арилтын дүү хатуургсан юм шиг санагдаж эхлэв. Эргээд чимгээ дээр очихоор шийдэв. Хидий тэрээр чимгээг үзээ ядаж байсан ч гэлээ. Сайхан сэтгэлтэй дийлдэг. Чимгээ дээр эргэн ирнэ. Гэтэл чимгээ туяагийн араас дахин гарч ирэн үстэж унгаагаад нуруунд дээрх нэрийг нь хуулчихв. Үнэн дээр чимгээ туяаг тэндүү сайн мэддэг учраас өөрт нь санаа зовон эргэн ирэхийг нь маш сайн мэдж байжээ. Тэгэд оройн болоход компани ажилчид бүгд цогцлон хин нэг дугаартай дарсгийг авч чадсныг зарлана. Гэтэл аз болж туяа бүсгүй өөрийн дарсгийг эргүүлэн авч ялагч болжээ. Учир нь тэрээр дарсгийг чимгээд булаалгасны дараа дахин түүнтэй ноцолдон байж арайхийн тугаа булаа авч чаджээ. Тэгэд чимгээ туяагийн араас ирэн намайг ялцгаа сайхан байна уу? Чи юу н яагаад байгаа юм бэ? Байнга л надад буулт хийж өгдөг байсан биз дээ. Сүүлийн хит хоног чи надад үнэн голоосоо дургуй босныг ч мэдэж авлаа. Чи өөртөө тэндүү хитрүүлээд байна гэж хэлэв. Үүний хариуд туяа түнд би чанд одоо дургуй болчихсон. Нэгэнтээ ийм болсных чанд эртгэн шиг хэлчихэ. Чи дандаа л худлаа байшилж өгөрдөн царайлж байгаад миний эмийг булаасаар ирсэн. Одоо бодхор зэвүү өрчөөд хэмээн илэн талангүй ярина. Мөн бүр цаашлаад удахгүй би балантай хурмаа хийн. Чамтай ингээд наалдаад байх тухгүй байна хэмээн жимгээний хор шарыг улам ихээр малтаж эхэлнэ. Гэвч үүний дараа туяа төсөөдөө уулзахдаа түүнд хандав. Хэдий бүх зүйлс түүний бурууч хэлээ. Жимгээд муухай хандах надад үнэхээр хэцүү байна. Өөрөө өртөөч дургүй хурч байна гэхэд төгсөө. Чи төрлийн сайн хүн болохоор л тэр. Чи угаасаа л бусдад хор хүргэх хүн биш болохоор чанд хэцүү санагдаж байгаа юм. Би чамайг ойлгож байна. Гэхдээ чи хийх ёстой зүйлээ л хийж байна хэмээн туяаг харагдана. Энэ үед чимгээ туяагаас балантай суух гэж байгааг дуулангуутаа бушуухан түүнтэй учир ургуулсаар шийднэ. Түүний хувь туяа найзаагаал сүрүүлж байвал юу ч хийхэд бэлэн байв. Тэгээд чимгээ архинд хаалсан балдангийн өдөөс өөрөөс нь авсан хүзүүний зүйлтийг илэн зогсно. Улмаар тэрээр балдангийн анхаарлыг инхүү татан өөрийгөө майханд руу явдаг. Тэгээд балт нь түн дээр ирээд чимгээ тандав. Арх уусан болоод ч дэрүү. Чи амар хөөрхөн харагдаад байх юм. Би зөвхөн чинийл тухайл бодож байна хэмээн илэн талангүй ярина. Тэгээд муу хогнод тэр даруй бибиний хүчтэйхэн тэмрэн авч туяаг хуран мэхэлцгээн. Энэ үе туяа тэднийг жаргаж байгааг багтаахан харан зогсно.
Gisinç tuya, urt amdralta tednes avsan sitgelii sharakh nd indu tom uchras öör irekhgui inkhüü uiiln. Azar en üid tögsöö khürj irn tuyagiin nüüdiig taglan muugad ursamjiig nd baganjuuluv zogsov. Tgee tögsöö tüünd khandan bitgii uiilaarai. Önöödr khamgiin gol nd chi yallaa shuud. Chiinii khüsel bag bagaar biilj baina himen sitgelii gn zasna. Маргааш өглөөнд болоход туяг араар нь тавьсан чимгээ хидид ирээр балтандаа хунаж туяг хуурч чадсан боловч өнгөрсөн шөнө ийм явдал болжээ. Балтан чимгээдээ ингэр зүрүүлсэний дараа энэ болсон зүйлсийг туяад хэлж болохгүй шүү. Бид хоёр салах бодол хараахан байхгүй байгаа. Түүний гондоогоод яав дээ. Чиний сайн найз шүү дээ. Чи бид хоёр хараахан учиртай болж болохгүй. Хоёулаа хааяхан ингээд уулзаж байхад болно үсттэй хэмээн чимгээг алмааруулна. Тэгээд балтан чимгээ хоёрын харилцаа тиймч сайнгүй байгааг анзаарсан төгсөө туяа хоёр. Тэр хоёр ч гэсэн балтан яагаад чимгээг сонгохгүй байгааг гайхаж эхэлнэ. Ер нь балтан гэж энэ нөхөр заавал туяатай гэрлсэний дараа л чимгээтэй үерхэж эхэлэх нь тодорхой байв. Энэ үед бүх зүйлсийг амархан өөрийн болгодог чимгээ балтанг өөрийн болгож чадахгүй байгаадаа гайхан сандарна. Тэгээд тэрээр гэртээ хайрсны дараа чимгээгийн зурган дээрх бүхэл нүүрнүүдийг улаан балаар ирээчэн уураа гаргав. Тэгсэн мань хүүхэн маргааш нь болоход захиан дээр уучлалыг үг бичэн туяа төгдөг. Цайны цаг болоход туяа төгсөө хоёр чимгээгийн бичиж өгсөн захиаг уншин суун. Захиаг уншвал хамгийн хайртай найз туяадаа сэтгэлийн үгээ хэлээ. Чи бол миний бүх зүйл. Өнөөдрийн хүртэл би чамайг дэндүү үгээр гомдож ирсэн бололтой. Бүх зүйлс миний буруу. Гэсэн ч намайг уучлалч болохгүй юу хэмээн битсэн байв. Юрн туяагийн хувь хэдийн түүнес болоод үхэд үдцсэн учраас уянгийн хүүхдэд захианд нь үл хуурна. Ингээд харахад туяа бүхэл бүтэн нэг амьдралыг өрн таран хийцэн тул хоёр дахь амьдралдаа хүнд хууртааргүй хэрсүү болжээ. Үүний дараа төсөө захирал туяа туслан чимгээ балтан хоёрыг адилхан ажилд цугтан томилдог. Тэгээд туяа тэр хоёрт ажлаа сайн хийгэрэй гэд амжилт хүснэ. Тэр хоёрын энэ өдөр хийх ажил нь компанийнхаа шинэ бүтээгдэхүүнүүдийг үйлчлүүлэгчдэд амтлуулах даалгавар байв. Гэтэл тэр хоёр ороонорсон үхэр шиг л нөгөө ажлаа хийцгээхээр агуулх руу орцгоо. Ер нь чимгээ ингэж их балтангийн араас гүйж байгаа шалтгаан нь түүнийг яаж хийж байгаа туяагаа салгах явдал байв. Гэтэл энэ өдөр балтангийн час өдөр байж таарна. Учир нь балтангийн худалдаж авсан ТКЮ-гийн хувьцаа гівгэнэд татан буугдаж дампуурлаа зарласан байв. Мэдээгээр ярьж уугаар бол TKU компани гівгэнэтгэн хаалгаа барьж компаний захирлууд хэдийнэ гадаад руу орхон зайлсан тухай ярьж байв. Тэгээд балтан TKU-гээс нэг вонч гаргаж авч чадаагүй дэ бухимдсан суув. Тэрээр туяа тандаа яана би TKU-гээс нэг вонч авч чадаагүй ч дээ. Одоо зархаар захиалга өгсөн ч хинж ахгүй нь ойлгомжтой. Өөрт байсан бүх мөнгө TKU-д хөрөнгө оруулж, дээр нь бас үр зээл тавьчихсан байдаг. Зээл авч болох бүхий л аргаар зээл авсан байсан. Одоо баахан өрөнд орчихлоо гэдэг. Үүний дараа балдан чимгээ дээр очив. Өнгөрсөн хугацаанд чамд хайртай байсан шүү. Гэвч би туяатай гэрлэхээс өөр аргагүй нь химээв. Улмаар чимгээ түнд санаа зовтолгүй. Бидний хооронд болсон зүйлийг би хэнд ч хэлэхгүй химээ хэлнэ. Гэхдээ чимгээгийн харцыг харахад энэ жигтэй амаа амхна гэдг нь худлаа мэд санагдна. Энөөрөө туяа төсөөдөө ярин суун. Тэгээд тэрээр төсөө тандан. Балан надтай гэрлэж байж л чимгээдээ дотносох боломжтой. Тиймээс түнтэй гэрлэх тоовоо цаг алдалгүй гаргаж, бушуухан түнээс гэрлэх санал авах хэрэгтэй болох нь ер нь тэртээ тэргүй. Урд амьдралт минь тэр надад миний төрсөн өдрөөр гэрлэх санал тавьж байсан удаатай. Одоо бодох нь түүний надад тавьсан гэрлэх санал нь намайг бараг л доромжилсан явдал байсан. Тэр надад гэрлэх санал тавихдаа гинтийн бэлэг болгон зүвсэн талхан дээр шоколадны крем түрхээд лааз осон байсан гэдэг. Нэрэл туяа зөрүүлэн зассан балтангийн ширээ засалтыг харахад ширээн дээр нь аяг ус, зүвсэн талх, шоколадны крем, хутга, үлээхээс залхуурсан шаарнууд байв. Дээр нь нэмээд гэрлэж гэдэг үгэж буруу битсэн байжээ. Ер нь энэ бол балтангийн туяаг хайрлах сэтгэл нь нүдэн дээр нь илт харагдаж байжээ. Энөөрө төсөө туяатай хам салхилан алхна. Гэтэл энэ үед туяа нэгэн зүлэгний хажуугаар өнгөрөө явахдаа оюутан байх үеийн явдлаа иргэн санана. Тухайлбал туяа оюутан байх үед энүүгээр явах болгонд нэгэн муурын зулцгатай тааралцдаг байжээ. Тэгээд түүн дээр өдөр болгон хүрэлцэн ирж хоол өгдөг байж. Үнэндээ туяа тэр муурын зулцгайг гэртээ авчирн тижээгдэж байсан ч гэсэн хариуцлагаас хайгаад гэртээ тижээгээгүй байна.
Гэтэл нэг өдөр муурын гэгүнэт алга болж, туяа муурын цулцгийг гэрте авчирч тижээгээгүүдээ маш ихээр харамссан тухайгаа төгсөөд хэлв. Гэтэл үүний хариуд төгсөө. Тэр муурыг зам тээврийн осолд орох гэж байхад нь би амийг нь аварсан. Би тэр муурын цулцгийг аврах гэж байгаад машины урд дур орон өвдөгнийхөө шүрмсийг тасалж байж билээ хэмээн хэлдэг. За тэгээд бүр цаашлаад төгсөө яг одоо гэрте тижээж байгаа муурын нөгөөх муурын байж таардаг. Төгсөө муурын цулцгийг ослоос аварсны дараахан гэрте авчирн тижээжээ. Тэгээд туяа олон жилийн дараа том болсон муурын цулцгийг хараад маш ихээр баярлагдав. Энэ өдрөөс хойш 7 хоног өнгөрөхөд шөнийн тэнгэрт асруулан дронууд нэгэн зэрэг хөөрч гоёмсог үзүүлбэрийг үзүүлнэ. Анзаараад харвал тэнгэрт байгаа бичиг нь хаврын өдр гэсэн байв. Энэхүү нэр нь төгсөө захирлын сонсох дуртай удахгүй 2017 онд гарах гэж байгаа BTS-ийн шин дууны нэр билээ. Мөн дээхэн талд нь төгсөөгийн тижээдэг муур харагдана. Өөрөөр хэлбэл балдангийн хийж байгаа энэхүү гэрлэх саналд төгсөө ажиллажээ. Тэгээд балдан энэ бүх зүйлсийг өөрөө хийсэн бит өөртөө ихтэй зогсож ажлын хамт олонныхоо өмнө туяад гэрлэх санал тавьдаг. Энэ үед төгсөө туяа би чонд өөрийн хийж чадаагүй бүхнээрээ туслах болно хэмээн дотроо амласна. Харин балдан хурамч гэрлэх санал гэдэг нь мэддэгдэхгүй байгаа. За тэртээ тэргүй Жиминий гэрлэх саналыг авахгүй хаа алтхавтай хэмээн бодно. Гэтэл Жимгээгийн толгойд туяа би чамайг яасан ч балантай гэрлүүлж чадахгүй гэх бодол эргэлдэнэ. Эцэстээ туяагийн хувь Жимгээ чи намайг аз жаргалтай байгааг хараад өөрчн хурч байгаа бидстэй. Тийм ээ. Дэмэ балан юм хийгээд байлгүй. Доривтойхон хөдлөд бушуухан миний нүхтөө гэрлээд өгөөч хэмээн дотроо хүсдэг. Тэгвэл 9 дуурайг эхлэхэд балдан туяа тавьсан гэрлэх саналаараа бахархсан. Гэхдээ энэ үед балдан өөрийнх нь гэрлэх санал туслан дроон нисгэж өгсөн төсөөг хараад маш ихээр гайхна. Дараа нь Чимгээ туяа дээр ирж тусаалan баяр хүргэж өөрчлөлт хүртэл гойно. Гэхдээ түүний харцыг харуул өөрчлөлт гуйж байгаа хүний харц явж биш байв. Тэгээд тэрээр туяагийн гараас зууран өөрчлөлт гуйсаар л байдаг. Гэвч туяагийн хувьд Чимгээг харах болгондоо өнгөрсөн амьдрал нь бодогдож улам ихээр түүнийг зэвүүцэн. Тэгээд туяа Чимгээг орхи явтал Чимгээ түүний араас нэрийг нь чангаас чангаар дуудаж хэрвээ намайг уучлахгүй бол би ус руу өсрч амиа хорлолоо шүү хэмээн. Улмаар туяа эргээд тартал Чимгээ шуудхан ус руу өсрч өв. Энэ үеэр ус руу хинэгэн унах Чимгээг сонсон төгсөө. Тэрээр нин даруй туяагийн зогсож байсан газар руу яарангүй. Гэтэл энэ үед туяа хэдэнэ Чимгээгийн араас дал руу орсон байдаг. Тэгээд тэрээр Чимгээг аврахаар түүний гараас барьтал хамгийн аимшигтай нүднээ анаастай байсан Чимгээ гівгэнэтгэн нүдэнэ туяагийн гарнаас дуран түүнийг живүүлэх гэж оролдоно. Энэсхийг харвал яг л аимшигын кино гэлтэй. Тэгээд төгсөө хэрэгэд ааз болж тэр хоёр хоёулаа уснаас эсэн бинт гарсан байв. Магадгүй энэ нь Чимгээ туяад сануулга өгсөн байсан гэлтэй. Юутач туяа ажлынхантай ханд Чимгээг хүл алдаж ус руу унсан хэмээн хэргийг нуун дардаг. Үүний дараа цаг орой болсон байсан тул тэд бүгд унтахаар орорлууга явцгаана. Тэгээд балдан ч гэсэн орлууга явтал Чимгээ түүний орон дээр хэвтэж байх нь энэ. Мэдээж энэ бол Чимгээ балдан туяагаас булаахаар хийж байгаа ээлжит нэгэн үйлдэл билээ. Уг нь бол энэ өдөр балдан туяа хоёрын сүү тавьсан өдөр. Гэтэл мань балдаа туяатай сүү тавьсан өрөөнө Чимгээтэй унтах нь энэ. Квенэрээ одоо тэгэхэд балдын юм да. Харин төгсөө туяа хоёр доод давхарт ойр зургийн юм ярилцсан суцгаана. Үнэн дээр Чимгээ туяаг усан дотор чангаа татах үед тэрээр Чимгээгээс маш ихээр айсан байжээ. Юутач төгсөө туяагийн гарыг атхан түүний сэтгэлийг тайдгаруулна. Хэд хоногийн дараа бүх хүмүүс ажилдаа явж эгэлж ирийн өдрүүд эхэлнэ. Тэгээд туяа ажилдаа эртэл компанийн хүмүүс хурунднаагаа сүүн бүгжийг анзааран баяр хүргэцгээнэ. Инснэр UNK даяараа туяа балдан хоёрын гэрлэх гэж байгааг мэдцгээнэ. Энэ үед төсөө түнтэй таарч тэр хоёр барилгын тээвэр дээр гарan юм ярьцгаана. Тэгээд төсөө түнээс балдантай чигнэсэг гэрлэхгүй байж сүүн бүгжийг ягаад хүн болгонд инхүү зарлаад байгааг нь асуухад туяа түнд тийм ээ энэ сүв тавилт цэцлэгдэх учраас тэгж байгаа юм. Энэ тухай олон хүн мэдж байж л тэр хэмжээгээрээ балдан хохирол их амсна хэмээн хэлдэг. Үд дунд туяа ажлын хамт олноор ойр зуур юм ярин судал хуяа балдан таандаа та гэрлэх саналыг ёстой мундаг хийсэн шүү гоё юм аа. Одоо та туяа гэр бүлийнхэнтэй танилцуулах үйлдэлээ. Энэ удаач гэсэн түнд гоё хувцас авч өгөөрэ. Хайртай бүсгүүдээ гутал авч өгвөл гоёч гэсэн. Тэрийг нь хамгийн сайн найз нь авч өгвөл дээр байх тэ Чимгээгээд л. Ёстой нэг сенсацлж өгнө.
Үүний улмаас маргааш нь болоход чимгээ туяагийн дээрч шин төвфөл бэлхэн дөгөв. Тэгээд туяа чимгээгийн өгсөн төвфлийг хартал нөгөөх улаан төвфөл байв. Энэхүү улаан төвфлийг хэрвээ та бүхэн санаж байвал туяа урд амьдралдаа амиа алддаг тэр өдөр чимгээ яг ийм улаан төвфлийг өмссөн байдаг. Тэгээд эсрэгээр туяа түнд энэхүү улаан төвфлийг авч өгч байжээ. Цаашлаа чимгээ туяаг хоол хийж чаддгүйг мэддэг тул нэгэн хоолны сургалтанд сурах эрхийг биелгэлдэг. Тэрхүү хоолны сургалт нь Балдангийн ээж явдаг байжээ. Гэхдээ туяа өмнөх тэр сургалтаас биш, харин хадам ээжийн дарамтан дор хоол хийж сурчээ. Ингэхдээ түүний хадам нь тэрхүү хоолны сургалтаас сурсан мэдлэгээр туяад өнгөрч дарамтлаг байжээ. Тэгэхэр одоо туяа сургалтанд явах шаардлагагүйгээр хэдэнэ сурах ёстой зүйлсийг бүгдийг нь сурсан байдаг. Гэсэн ч тэрээр чимгээгийн хүсэлтийг зөвшөөрч хоолны сургалтанд хамт явахыг зөвшөөрдөг. Улмаар туяа маргааш нь хоолны сургалтан дээр иртэл удахгүй танилцах хадантайгаа тааралдана. Энэ үед түүний хадам нь туяаг өөрийнх нь бэр гэдгийг мэдэхгүй байгаа. Тиймээс хоолны сургалт эхлэхэд туяагийн хадам чимгээгийн хоол хийх авиацыг хараад гайхан бишөрдөг. Харин туяа албаар хоол хийж чаддгүй мэт жүжиглэж хадмынхаа янзыг үзнэ. Тэгээд тэрээр хадандаа хандав. Нөхөр болох хүмүүс маань хоол хийх дуртай болохоор өдөртөө надад зориулж хоёр удаа хоол хийж байг гэсэн хэмээн хор шарааг нь хөдөлгөн. Гэсэн ч эцэстээ туяагийн хоол маш гоё үзмжтэй болжээ. Тэгээд туяагийн хоолыг амсан хадам ээж нь амаа барьдаг. Чимгээч мөн туяаг хоол хийж шаддгүй хэмээн басж байсан юм. Үүний дараа туяа Балдан дагуулан дэлгүүрээр хэсэж түүнийг шатаахаар шийднэ. Тэгээд туяагийн сонгосон хамгийн эхний зүйл бол энхүү ягаан цүнх байв. Гэснээс туяа өмнөх амьдралдаа чимгээ энхүү цүнхийг Балдангаар ахуулсан байсныг харсан билээ. Тиймээс энэ удаад зөрүүдээр энхүү цүнхийг түүгээр ахуулна. Хэдийгээр Балдан мөнгөндөө нарийлсан ч туяагийн сонголтыг өөрчилж чадсангүй. Цаашлаад туяа түүгээр хүссэн болгоноо ахуулсаар төвчээрийг нь барна. Уг нь бол туяа урд амьдралдаа Балдангаар юм ахуулахыг огт хүсдэггүй байжээ. Учир нь тэрээр нөхрийнхөө зовж олсон мөнгийг нь үрхийг хүсдэггүй байсан юм. Гэхдээ одоо бол өөр шүү дээ. Туяа түүнийг шатаахгүй бол тэртээ тэргүй Балдан бүх мөнгөө чимгээ зурулах нь ойлгомжтой билээ. Энэ өдөр хэдий амралтын өдөр боловч ян дээрээ ажиллах хийн сун. Гэтэл түүн рүү охин нь уцаар залгаж ээжээ үлсүүд байд аав гэртээ алга та хурдан ирэлтэй гэд үйлдэг. Улмаар ян дээрээ ажилласаа яран гарч такси байрна. Гэтэл замд өгчрээд машинууд нам гатсан байв. Азар энэ үед ажлын газрынхан шинхэн дарга моциклтэй явж таарлцсанаар түүний гэрт нь хүргэж өгөв. Ер нь мань хоёр бибидээ сэтгэлтэй байсан ч ян дээрээ хитэнэ гэрэлсэн учраас мань хоёрт боломж байгаагүй юм. Яг л туяа төгсөн хоёртай адилхан. Тэгээд ян дээрээ гэртээ иртэл нөхөр нь төрүүлж ирээд охиндоо бэлэн гомөө өгсөн байв. Ерхэдөө ян дээрийн нөхөр нь яг л манай Балтантай адил эхнэрээ гондоож байн компьютер тоглож зурд үзхээс өөр зөвлөгөө нөхөр байв. Гэтэл энэ үед ян дээрийн хотод өвдөж эхэлнэ. Ингээд харахад тэрээр туяагийн урд амьдралдаа үрсэн зовлон өөртөө авч байгаа гэлтэй. Туяа бүсгүй өмнө яг л үнтэй адилаар нөхрөөсөө болж зовон хотод нь өвдөж эхэлсэн билээ. Маргааш өглөө нь болоход Балдангийн аав ээж шинэ бэртэгээ танилцахаар бэлтгэж ямар хувцс өмсгөө ярилцсан суув. Гэтэл энэ үед чимгээ Балдангийн гэрийн гадаа ярьж Балдан хоргож эхэлнэ. Гэтэл энэ үед үнхүү туяа зориулан баярын ширээ засч өгнө. Эндээс харахад тэрээр туяад үнэхээр хайртай гэлтэй. Улмаар туяа Балдангийн авч өгсөн үнтэй хэрнээ дараахан хувцснуудыг өмсөн ирлээ гэж боддол тис эсрэг загварын хувцтай ирнэ. Мэдээж мөр гуяа гаргасан имерхүү хувцтай ирвэл хүн болгон гайхах нь ойлгомжтой бизээ. Энэ үед туяагийн хувцлтыг харсан Балдангийн аав ээж хоёрын царай нэг имерхүү. Юутач мань хэд ширээндээ суугаа бибитэйгээ танилцсан суун. Энэ үед Балдангийн ээж түүнд хандан аав ээжгүй гэлөө тиймээс ч тэрөө чанд хүмүүжил ёс суртахуун ёстой байхгүй бололтой гэдэг. Үүний хариу туяа аа маань надад их зүйлийг зааж өгсөн. Харин ээжээсээ нэг их зүйлийг сурч чадаагүй. Ер нь ээж маань өөр хүнтэй явуулсны улмаар аав ээж хоёр маань салсан. Азар би ээжийн тэр занганд дуурайсангүй санаа зовхгүй байж болно гэдэг. Дараа нь туяад зэвүүн хүрсэн түүний хадам. Эмэгтэй хүн гэдэг нөхрөө хооллоод, гэрээ цэвэрлээд, хүүхдээ өсгөөд, хадмуудаа хүндэлж, нөхрийнхөө үгэнд ч сайн уурж, хамгийн гол нь ажиллаач сайн хийж, мөнгө их олох хэрэгтэй. Чамайг харахнаа аав ээжтэн чамайг лутуу хүмүүжүүлж хэмээн бэрдэ тун өндөр шаардлагыг тавина.
Гэтэл туя, хадам ээжтэй ханд. Би ягаад ажлыг хэрэгтэй гэж, хэрвээ таны хэлсэн болгоныг хийн гэвэл, хоногийн 24 цагт хангалтгүй байна. Таны хилээд байгааг ч ойлгохгүй. Авгаа минь, та юу н аавыг маань шүүдэх хинбэ? Ингэрлэл болох учиргүй байж. Би сүүгээ цуцалж байна. Тэгэхэр таныг авгаа гэж дуудаж болно үсттэй. Тэртээ тэргүй танаа хүүчин тиймч гайхмаар нэгэн биш гэж хэлээд чирэг өрхөн гараад яваад өгнө. Туяпсгүй инхүү хэлээд гараад явхад түүний сэтгэл нь ууж орч, нүрэнд нь инээмсэглэл тодорно. Тэгэд балтан түүний араас гарч ирэв. Чи чинь юу яриад байгаа юм бэ? Яагаад ийм хувцтай ирсэн юм? Миний авч өгсөн хувцсыг яасан юм? Чи надаар тоглоод байгаа юм уу? Химээн туяад гар хүрэх гин. Гэтэл туяа түүнд би чамаас салж байна. Ойлгохгүй байна уу гэж хэлээд төгсөөгийн зааж өгсөн мэхээр балтан үүрээ шидчихв. Энэ үед тэдний харсан үнхүү болон балтангийн ээжийн царай нэг иймэрхүү. Инхүү туяа балтангаас салж нэг юм санаа намрав. Үүний дараа балтан туяагийн дочтол гэрэр хэдийнэ нүүсэн байв. Тэгээд туяагийн байр нь томоос том бийтэй бүх маркийн ах нүүн иржээ. Туяа одооноос төгсөөгийн хурш болон амьдрахаар болж хуайын төгсөө хоёр туяаг нүүхтэн туслана. Тэгснээр туяагийн амьдрал одоолник амар тайван болж байгаа гэлтэй. Энэ үед хуайын ахын туяад сайн болохыг анзаарч эхэлнэ. Мэдээж хуайыны хувьд ах нь үхэртэй эмэгтэй араас гүгээд байгаа нь түүнд хачирхалтай санагдна. Төсөөч гэсэн хуайынд энэ явдлаа юу гэж тайлбарлахаа мэдтгүй. Маргааш өдөр болоход балдаг туяаг ажилдаа ирэхийг нь хүлээж тэсч чадна. Тэгээд туяа ажилдаа ирсэн даруйда балданг үгийн зүргүй алгатаж олныг алмааруулна. Тэгээд тэрээр балдангаас энэ улаан дотооч хэнийх вэ? Чиний машинаас ч нь оллоо химээ олны өмнө асууна. Тэснэр эргэн тойрны хүмүүс бүгд гайхав. Үнэндээ балдаа туяаг аав ээжтэйгээ танилцуулдаг тэр өдөр тэрээр хэдийнэ чимгээтэй уулзаж иймэрхүү зүйл болсон учраас хэлэх үг нь олддоггүй. Энэ үед тэр хоёрыг харсан чимгээч гсэн учрыг нь ойлголгүй гайгаад явчихв. Улмаар туяа балдангийн өгсөн сүүн бүгжийг нь ханруу шидэж бүшний шитгээ хідэн тийшээ бутарч хаагардаг. Ерөн туяа энхүү зашааныг ашиглан олон төвний өмнө балтантай хийсэн сүүгээ цоцолж байгаа нь. Удалгүй компани даяараа Мартингийн элцэн балдан 7 жилийн үерсэн сүд төсгүүгээ хуурч машин дотроос нь улаан өнгийн дотоож олдчих гих зурхал маш урд нь тарна. Тэгээд хүн болгон энэ талаар ярилцаж компани дунд ашигладаг чат үртэл бөөн ховживэр дүүрнэ. Одоогоор балдангийн нуаан чимгээ гэдгийг хинч мдээгүй байгаа. Энэ үед нөгөө хин дарга удаа хугацааны амралтаа дуусган ажилдаа орж ирж байгаа нь. Гэсэн ч түүнийг хин тоох билээд. Олон дүрнээс хичэн нүрээ хийх газаргүй болсон балдан. Тэрээр чимгээ тандаа. Бандааша машин дотор мартдаг чинь яаж байгаа юм бэ? Ганц тэрийг зохицуулаад явчих чадахгүй гэд орилж гарав. Тэгсэн үнэндээ тэр нь чимгээгийн дотоож биш болж таарав. Одоогоор мань хоёр тэрхүү дотоожиг туяагийн бэлцэн өөрх болохыг мэдтгүй. Чимгээ балданд итгэлгүй. Түүнийг өөр хүнтэй давхар сүүлэрсэн хэмээн бодно. Гэсэн ч чимгээ балдан дотоож хинийг ч байсан хамаагүй сүүлэрсэн тул сүүлэрсэн. Хэдий ч туяаг хуурсан ч хэлээ. Надад дурсан л төдөө. Хүний сэтгэл угаасаа л хувирдаг. Чи туяад хайргүй ч туяагаас өөрөөс нь болсон. Ийм байдалд хүрэхгүй тулд тэр өөрөө л хичээх байсан юм. Тэртээ тэргүй сүүлийн үед салаад дахин гэрэлж байгаа хүмүүс зөндөөл байна. Санаа зовох хэрэггүй. Яг энэ цагт чи бид хоёр байхад бүх зүйлсийг даван туулан химээн аргатав. Гэтэл тэрээр чимгээг өөрөөсөө түлхэн. Чи андуураад энэ чимгээ. Би юу болоо гэж чамайг тоховт. Чи ямар хүнтэй гэрлээд байх хүүхэн ч биш. Туяа бол Солонгосдоо томоохон тооцогдох хангуг их сургуулийг төгссөн. Тэрээр хураасан мөнгө ихтэй болохоор санхүүгийн хувьд ч баттай. Гэтэл чамд юу байгаа юм бэ? Хараад байх нь чамд хөргөн царайны сүр юу байгаа юм? Юу ч байхгүй үсттэй. Өнөөдрийг хүртэл чи бид хоёр зүгээр л цагийг хөвгөлтөө өнгөрөөж байсан л төдөө. Бодтер сэтгцгээ. Би ямар хортой хүүхэд биш, галзуурсан ч биш. Энэ насан дээрээ яаж чамтай гэрлэхтэй гэж хэлв. Энэ үед майн хоёрыг инхүү ярьж авахыг нь кен дарга болоод сонсчдаг. Ерөн тэрээр чимгээ дурлаад чимгээгээс өөр эмгтэйг үзэж чаддгүй билээ. За тэгээд кен дарга чимгээг өмөрчих гээд чи чимгээд яаж ингэж хандаж байна гэдэл балдан руу дайран урилна. Ядаж байхад түүнийг инхүү хашгирж байхыг нь компани ажилчид бүгд олоод сонсчдаг. Тэснэр компани даяараа балдандаа нийлж туяаг хуурсан эмэгтэй нь түүний хамгийн сайнэс чимгээ байсныг мэдчихв. За тэгээд нөгөө ховживнэр дахин ховжив гарснаар компани даяараа шуугна. Энэ цагаас эхлэн чимгээ балдан хоёрын уналт эхэлж чимгээч мөн балдангийн адилаар нүрэн хийх газаргүй болно. Тус орой чимгээ туяа руу мессеж өчн залгасан ч туяа дуудлагыг нь үл авна.
Маргааш нь болоход компани хяналтын хилтэс Балтан Чимгэн хоёрын ахалж ажилласан амлахааны үдрлэг дээр асуудал гарсныг тэд олж мэднэ. Тухайлбал, тэр өдөр Балтан Чимгэн хоёр амлахааны ширээг орхин явсан хойгоор харшлалтай хүн тэдний хоолыг нь амснаар эмнэлэг түргэгдэжээ. Тэгээд Балтан тухайн үед хэргийг тэр дорн зохицуулан нэг тийш нь болгосон байв. Гэхдээ тэрээр гэрээ хийсэн дэлгүүртээ муудалцаж, тус дэлгүүрт UNK-ийн бараг дангуунаас буулгасан байв. Тэгээд Балтан Чимгэдэд нийлэн лангуугаа орхин явж, ажлын цагаар сүүлдэрч, харилцагчтайгаа муудалцсан гих зэргээр хариуцлага хүлээхээр болдог. Улмаар Балтан Чимгэн хоёр дээрх сурхлаас болоод ажлаа хүлээлгүй өгч, өөр хилц рүү шилжихээр болов. Чимгэгийн хувь бүр халагдах эрсдэлд орно. Тэгээд Чимгэ ээлжид хорон санаагаа хэрэгжүүлэн ямар нэгэн зүйлийг дэвтэр дээр бичнэ. Тэрээр Туяагийн өмнөөс өөрийгөө өмөрүүлсэн утгатай бичвэрийг Туяагийн бичгийн хивээр бичнэ. Тэгээд тэрийг интернетэд пост болгон оруулж Туяагаас хариугаа авна. Гэтэл нөгөө харшлан хөдөлсөн хохирогчд компадер хурж ирээд Туяаг алгадаж бүүнлэн болдог. Менежч Туяад ханд уг нь бол та нарыг бодож чимээгүй өнгөрийг гэж бодсон. Гэтэл биднийг мөнгө салах гэж ингэсэн гинүү. Манай нөхөр үнтэй харшлаасаа болоод өөхөх шахсан. Та нар харшлыг тоглоом гэж бодож байна уу? Яаж ийм утгатай зүйлсийг нийтэлж чадваа гэв? Энэ үед Туяа интернетэд нийтлэгдсэн зүйлсийг хартал өөрийнх нь нэртэй хаягнаас түүний бичгийн хэвийг дуурайлган сөрөг нийтлэл оруулжээ. Нийтлэлийг уншвал би UNK-ийн маркетингийн ажилтан Туяа байна. Сандраад байгаа болохоор товчхон бичээ. Юун түрүүнд манай нөхөр найзтай минь нийлж араар тавьсан тухайд залруулга хий. Миний гэрлэх гэж байсан залуу найзт маань дурлсан нь үнэн. Гэхдээ найз маань тэр сэтгэлд хариу өгөөгүй. Найз маань үнэхээр сайн эмэгтэй учраас асуудлыг өөр дээрээ хүлээгийж бодсон бололтой. Харин тэр харшлалтай хүмүүсийн хувьд харшлан хөдөлсөн хүмүүс гинэд гарч ирэн компаниас мөнгө салах гэж харшил хөдөлсөн энэ төр гэж хохирогчийн дүрд тоглосон бололтой. Эмитер компаний нэр хүндэд зориудаар халдан мөнгө салгадаг хүмүүс зөндөөл байдаг. Тэр хүмүүсийг эсэргүүцэрж байна. Ер нь өсөж өгөх гэсэн өлөн хүмүүс л иймэрхүү зүйлсийг хийж явдаг. Агнаасаа харшлалтай байсан бол идэх гэж байсан зүйлсийнхээ найрлахыг шалгах ёстой үсттэй. Тэд ийм зүйл хийчээд найзыг маань буруутгасанд би маш ихээр бухимдаж байна гих зүйлсийг өөрийнх нь бичгийн хэвээр маш сайн бичжээ. Тэгээд Туяа би ийм зүйл бичээгүй. Миний хаягнаас бичсэн зүйлс биш байна. Магадгүй манай ажилтан Чимгэл үнийг бичсэн бололтой гэж хэлв. Энэ үед Чимгэ ажилласаа халагдаад өөрийн зүйлсээ хамаа явж байв. Гэтэл Туяа тэр даруй үүдээр зүгтэн явж байсан Чимгэг үйлдэлээр нь барьж авна. Учир нь Туяагийн бичгийн хэвийг маш сайн дуурайлган бичдэг хүн бол Чимгэ. Өмнө нь Чимгэ түүний бичгийн хэвээр Туяагийн өмнөөс салах тухай цагтлыг үнхөрөө бичиж тэр хоёрыг салгаж байсан билээ. Тэгээд Туяа энэ удаад Чимгэ зүгээр орхихыг хүссэнгүй. Тэрээр нэн даруй Чимгэгийн утсыг нээн шалгатал нөгөөх хуранч аккаунт нь яг л Чимгэгийнх болж таардаг. Тэгээд Чимгэ энэ үед гарцаагүй байдалд орж өөрчлөлөгчдийн өмнөөс өөрчлөлт гуйна. Ингэхдээ тэрээр уурчлаараа та бүхнээс бүгднээс ч уурчлахгүй жан би жирэмсэн болцоод сэтгэл санаа маань ойртоо докторгүй байсан гэж хэлв. Юутай Чимгэ өөрийгөө инхүү ивтэхэн аргалаад гарчв. Гэснээс энэ өдөр ажил алдан тушаалаа алдаж байгаа хүмүүс бол зөвхөн Чимгэ Балтан хоёр биш. Ким дараг хүртэл дарахын судлаасаа бууж алхах болдог. Учир нь түүний ахалсан төсөл нь амжилтгүй болж мөн тэрээр ажил дээрээ эмэгтэйчүүдтэй ёс бус хайрцдаг гих гомдлыг удаа дараа авчээ. Тэрээр ахлах болоход ян дээр түүний оронд дарах болно. Оройн болоход Балтан өөрөөс нь жирэмсэн болсон гих Чимгэг ирж уулзна. Үнэндээ Чимгэ Туяаг эцээ эцэст өөрийнх нь талд орно гэж итгэж байсан ч ийхүү бүтлгүүдэн суна. Тэгээд Балтан Чимгэд гэрлэг санал тавьж Туяагаас холдоцгоохыг хүснэ. Энэ өдөр төсөөгийн өв туслахаасаа Туяаг нөхөр хамгийн сайнаас хоёр нь хуурсан. Одоогоор тэр хоёрыг өөр салбар руу шилжүүлэх гэж байгаа. Мөн амжилттай хэрэгцсэн хоолны төсөл ким даргаих биш. Харин Туяагийнх байсан гихмэд Туяагийн талаар багсах зүйлсийг мэдж авна. Тэгээд тэрээр Туяаг дуудан уулзаж танилцсан. Ерхэдөө түүний хувьд Туяаг нааштай талаас нь харж хүүтэн тохирох хүн муу эсэхийг шалгаж байгаа нь энэ. Тус орой Чимгэ интернетэд хуурамч жирэмсний зураг худалдаж авна гих зарыг оруулдаг. Учир нь тэрээр үний эрэхтэй Балтангаас жирэмсэн болсон гэж олон түмний өмнө худлаа ярьсан байна. Үнэндээ Туяач гэсэн Чимгэгийг худлаа ярьсныг мэдэж байгаа. Яагад гэвэл Балтан үргүүдлийн асуудалтай юмсанч.
маргааш хөлөөнд болоод үнхүү туяа руу залгаж түүний болцонд өрнө. Тэрээр одоо хүртэл туяад сайн хивээр. Мөн туяаг балтангаас салсныг мэдээд тиймгүй өөрт нь боломж байгаа эсэхийг судална. Үүний төсөө мэдчээ сэтгэл нь тавуурхан суух нь ойлгомжтой. Үнхүү туяа хоёр мөснөөр хулгаж цагийг цугатаа өнгөрөв. Гисэн хэдиж туяа үнхүү гондоохгүй тулд түүнтэй болцож байгаа ч гэсэн түүний сэтгэл зөвхөн төсөөл бодогдно. Тэгээд болцоогоо дуусгасан тэр хоёр туяа үнхүүд энэ маягаараа найлах төрүүлж болохгүйг мэдээд түүнд хандав. Би чантай эргүү уулзсандаа маш их баяртай байна. Чи бол надад тун эрхэн найз. Би ч гэсэн чиний хувьд сайн найз ч байхыг хүсэж байна. Хоёулаа цаашдаа зөвхөн найзад байцгыг хэмээн гуйдаг. Тэгээд үнхүү түүний сэтгэлийг хүлээн зөвшөөрч цаашдаа зөвхөн найзад байхаар төхөрч гар барьцгаа. Тэгээд гэрлүүгээ орон явтал гэрийнхэн нүдэнд төгсөө бүр дарчсан зогсож байв. Үндэ тэрээр туяа үнхүү хоёрын яриг нууцаар сонсож байжээ. Тэгээд төгсөө туяа хоёр бибидээ хэлэх зүйлс байгаад бол төгсөөгийнд орж ирэн цууцгаан. Энэ үед төгсөө хэдинэ гэртээ баярын уур хэсгэл оруулж гацуур засаж өрөөгөө янз бүрийн гэрлэр чимгэлжээ. Үүнийг харахад яг л хинэнийг хүлээж байсан гэлтэй. Туяа түн би өнөөдөр үнхүүтэй болцсон. Тэр миний анхны хайр байсан. Гэхдээ би түүнтэй байхдаа үргэлж өөр хүний талаар бодож байсан гэд төгсөөд сэтгэлээ илчлэв. Ийхүү тэр хоёр бибинээ эцэст нь ойлгосноор цуурлын маань 10 дугаар анги төгсдөг байна. Тийхүү өмнөх анги дээр төгсөөд туяа хоёр үнсэлцснээр төгссөн билээ. Гэтэл 11 дугаар анги эхлэхэд төсөөгийн бодолд гэгвэн нэтгэн өмнөх амьдралтаа зам тээврийн ослоор амнасаа алдсан явдал нь бодогдож сэтгэл хөдлөлөө барьж чадна. Учир нь тэрээр өөрийгөө туяагаас төрүүлж амнасаа алдах юм бол түүнтэй гэрэлсэн тохиолдолд туяаг билэвсэн болохгүй сайн. Улмаар тэрээр туяа танд чи бид хоёр тохирох хүмүүс биш гэж хэлээд туяа гэрээсээ хөөж гаргана. Тэгээд маргааш нь болж туяа ажил дээрээ эртэл төсөө ирээгүй байдаг. Гэсэс энэ өдөр бол ким дараг ян дээрийн хоёрын тушаалцуулагдсан анхны өдөр билээ. Гэтэл ким дараг ян дээрийг тушаалаа алдсандаа хор шар нь хөдөлж ян дээрийг жаахан оройтсынхын төлөө дараг хүн байж яасан орой ирдгийм бэ? Ингэж болтгиймүү гэдэл сенсацлж өгнө. Гэсэс одоо бид бүхэн ким дарагыг ким дээрээ харин ян дээрийг ян дараг хэмээн дуудах ёстой болов уу? Үнэн дээр ким дээрээ тэрэр өмнө дараг байхдаа хизээч эрт ирж байгаагүй билээ. Нөгөө талаар ян дарга тэрээр дарга болчход доод талын тушаалтандаа загнуулаад сууж байж яасан ч болохгүй билээ. Тиймээс туяа хоёрын хоёр түүнд хандав. Та одооноос дарга учраас дарга шиг бай. Гин дээрэд хин гэдгийг мэдрүүлээд өгөх хэрэгтэй гэж хэлв. Энэ үед ян дарга руу нөхрөн залгаж хурдан гертээр чинээ дарга болсон чинь хинт хамаатай юм хэмээн дарамтлана. Гэтэл ян дээрийг анзаарсан туяад балантаа суугаад зовж байсан өмнөх амьдрал нь санаад буух нь тэрээ. Ерөн тэгээд ян даргаыг анзаараад байхна. Тэрээр бараг л туяагийн өмнөх амьдралаар амьдрч эхэлж байгаа гэлтэй. Тэгээд туяа ян даргад тандаа. Та амьдралынхаа бүх зүйлийг өөрөө хийдэг штэ. Би ч гэсэн яг тань шиг бүх зүйлээ ганцаараа л хийж, эцдээ би өөрөө л сүрсэндэ. Би тэндээс их зүйлийг сурсан. Сэтгэлд ч гэсэн хязгаар байдаг. Муу хүмүүсийг халамжлаад байх нь бол тэд улам л даврах болно хэмээн тойруу утгаар өөрийн өмнөх амьдралаа түүнд ярина. Удалгүй туяа төсөөгийн ширээ рүү хартал тэрээр ажилдаа ирээгүй хивээрэл байв. Тэгээд ян даргын хэлснээр бол төсөө энэ өдөр ханиад нь хүндэрснээс болоод ажлаасаа чөлөө авчээ. Тиймээс оройн болоход ажлаа дараа ирсэн туяа төсөө зориулан халуун шүл бэлдэнэ. Гэснээс яг энэ өдөр түүний өмнөх амьдралд балдангийн ханиад хүндрээд туяа түнд халуун шүл хийж өгч байжээ. Гэтэл балдан тэр үед чи миний төлөө энэ шүлийг хийгээгүй штэ. Зүгээр л худлаа эхнэрийн дүр эсгэж байгаа биз дээ. Тэглээч би шүлтөө хоолнд дургуу хэмээ туяагийн урмыг хугалж байжээ. Юутач туяа бэлтгэсэн шүлөө төсөө төхөд төсөө туяаг хараад маш ихээр баярлаж түүнийг маш сайхнаар ухтана. Гиснээс энэ үед төсөө туяад ханда. Анх тэд оюутан байхдаа халамцуухан байдалтай таарч байснаа дурсаж би тэр өөр чамтай танилцсан өдрөөл чамд дурлсан байсан юм шүү хэмээн хэлдэг. Гэтэл туяа тэр өөрөө өөртөө танилцсан залуу төсөө байсныг мдэггүй байжээ. Учир нь тэрээр хит сохтуу байсан тул төсөөдөө нэрэж мэдэлцэж амжаагүй байсан юм. Туяа төсөөг тойлж хасарснаар маргааш өглөөний төсөө бараг л цаоёрол болсон байв. Энэ бол төсөөд туяа хоёр өглөөг хамтдаа өгтөж байгаа анхны удаа билээ.
Үүний дараа туя. Энэ олон жилийн туршид төсөөг танайгүдээ уурчлахгүй. Кидний ирээдүйд сайн муу ямар зүйл тохиолдсон бай. Цаг үргэлж хамтдаа байхаар хамлцгаана. Тэд энэ цагаас эхлэн хамтдаа ажилдаа явцгааж, ажлын цагаар бие биентэйгээ чатлан, аз жаргалаар бэлхэж эхэлдэг. Жимгийн хэдийн ажлаасаа халагдсан бол Балдангийн хувьд халагдлгүй арийнхын компанидаа үлдэж чаддаг. Тэгээд Балдан Туятай эргээд хивээ арсхийг хүссэн ч гэсэн Туяа түүнд ямарч нүрэ өгдөггүй. Тиймээс Туяад ямарч найдлахгүй болсноо мэдсэн Балдан тэр даруй Чимгийг эртнээгээ танилцуулдаг. Балдан ээжтэй хандан Чимгийч гэсэн хангуг их сургуулийг төгссөн. Тэр хүүхэд төрүүлсэн даруйдаа ажил хийж мөнгө олсон ч чадна гэдэг. Мөн Чимгээ дээр нэмээд би танаахуд маш их хайртай. Манай ээж багш мэрэгжэлтэй. Харин аав маань өвд болох хүртлээр бусаанд бизнес хэрэгэлж, дажгүй хөрөнгийг ээж бид хоёрт үлдээсэн. Хүү тань их ухаантай байсан нь ээжигээ дураснаас болсон байжээ гэдэл Балдангийн ээжийг ёстой панаалтч өгнө. Ер нь ийхүү Балдан Чимгээ хоёр нэгэнтэй хурмаа хийх нь тодорхой болжээ. Маргааш өглөө нь болоход төсөө Туяа хоёр далайн эрг рүү зугаалахаар явна. Тэр хоёр өдрийн хоолнд орж орой болтол далайн эргээр зугаална. Гэснээс энэ бол тэр хоёрын анхны болцооны өдөр нь байсан юм. Маргааш болоход тийм дээрээ хуучны даргаынхаа суудлыг сангалцсан. Улмаар энэ үед төвчээр нь алдарсан яндар тийм дээрээ тандаа. Яагаад ажиллаа хийхгүй сэлгүүцэд байгаа юм? Одооноос жаахан алтан тушаалын ялгаагаа мэдрэх хэрэгтэй шүү. Одоо чи дарга биш болсон гэдгээ санах хэрэгтэй хэмээн хатуухан үг хэлж тийм дээрийн амийг таглана. Тус орой яндаргийн аав ээж огно тушаал төвсөнд нь баяр хүргэж ажлын газрын хамт олныг нь баярлуулна. Гэтэл энэ үе ээ захирал яндаргийн нөхрийг өөр эмгтээтэй сүүлэрч байгааг нь харчихв. Энэ нь яг л Балдан Туяаг хуурч байсантай адил харагдана. Ер нь яндаргийн нөхөр нь яг л манай Балдан гэсэн үг. Гэрч бүхэл үйл хөдлөл нь хүртэл ийм адилхан гэж хэн санах билээ дээ. Маргааш өдөр болоход Балдангийн ээж Балдан Чимгээ хоёрыг түрээсийн байранд оруулж бал сарын аяллыг нь товлож хормын даашин цэг нь өмнөөс нь сонгож хормын урилгыг нь ч бэлтэж өгнө. Ер нь энэ цагаас эхлээд Чимгээ Балдангийн сөрөг тал ээжийнх нь эвгүй зам чанарыг анзаарч эхэлдэг. Тэгээд маргааш нь болоход Чимгээ Туяа руу хормын урилга илгээнэ. Тэрээр Балданг өөрөөс нь бүрэн булаад чадсна Туяад гайхуулж байгаа нь энэ байв. Дараа нь Туяа хормын урилгыг төсөөд үзүүлтэл төсөө тэрхүү урилгыг имэйлээр тараажээ. Эсвэл компани аяраар Чимгээ Балдан хоёрыг хормын хийх гэж байгааг мэдж авцгаав. Уг нь бол Балдан Чимгээтэй хормын хийж байгаагаа ажлынхаасаа нуух гэж байсан юм. Учир нь тэрээр Туяаг хуурч Чимгээтэй сүүлэрснээс болоод компанийхаа дууд нэр хүндээ алдсан билээ. Удалгүй амралтын өдөр Чимгээ Балдан хоёр цомхон хормын хийнэ. Гэснээс энэ ихч бол Чимгээгийн түрээсэлсэн хуурамч төрсөн ээж нь. Чимгээгийн төрсөн ээж чухам хаан юу хийж байгаа нь одоогор тодорхойгүй байгаа. Юутай Чимгээ хуурамч ээжээсээ гадна өөр бусад 11 хүнд 10 сая орчим вонийг төсөвлөн хуурамч хамаатан саднуудыг бүрдүүлж чаджээ. Удалгүй Туяа төсөө хоёр Балдангийн хуурамдэр инхүү ирцгэн. Энэ мөч бол Туяагийн хувь удаан хугацаанд хүсвүлээсэн мөч билээ. Тэрээр хурмын даашин цөмсөн Чимгээг хартал яг л өөрийнх нь урд амьдрал санаанд нь орно. Туяа Чимгээд баяр хүргэхийн хамтар түүнд хандав. Миний хайсан хогтой гэрэлсэнд баяр хүргэе. Энэ Балдангийн надад авч өгсөн цөв. Одоо энэ чинийх болсон. Зүудгэсэн үү, зардагсэн үү, хайдагсэн үү өөрөө мэд хэмээн хор шарааг нь малтшаад гараад явна. Үнэндээ Чимгээ Балданг Туяагаас булааж авч чадсан хэмээн өөрөө бахархаж байсан юм. Гэхдээ одоо бол тэр бодол нь эндүрл байсныг ойлгож эхэлдэг. Гэсэн ч тэрээр аль болох Туяагийн үгэнд хямрахгүй хичээв. Өөрийгөө яасан хэмээн тайдгаруулж хурмаа өргөжлүүлнэ. Энэ өдөр Чимгээгийн хуримдаар ангийнхан дундаас нь өнхүү болон дээрлхүү гурван сурагчид ирдэг. Энэ гурвын хувьд Чимгээд баяр хүргэх гэж биш, харин Чимгээд хуурцныхаа төлөө өшөөхмөнт тул хурмыг нь боснуулахар ирсэн байв. Тэгэд мань гур Балданг нүүр хийх газаргүй болгож Балдангийн ээж дээр очин таа чин шалиг үгийн ээж нь байхна гэдэл дүрсгүүдч байгаад хөөгдөн гарна. Гэснээс энэ цаг үеэс төсөөгийн дүү хуай өнхүүг сонирхож байгаа нь илт болдог. Тэр хоёр анхудаага хамтдаа хоолонд орхоор болов. Энэ өдөр ээ захирал агуулгын өрөөнд явж байгаад хинэгний ойлгоч эмээг олдсон. Гэтэл тэр нь яндарга байх нь тэрээ. Тэгэд ээ захирал түүнээс учрыг нь асуутал харамсалтай нь яндарх ходоодын ортовдор тусчээ. Өөрөөр хэлбэл яндарх Туяагийн оронд ходоодын ортовдор гих амжигтай өвчнийг тусчээ. Энэ өдөр төсөө Туяа хоёр гадуур зугаалаад гэртээ харьж явтал гэрийнхнүүд нь төсөөгийн хуучин сүд бүсгүй ирж тэр хоёртой уулзна.
Инсээр энхүү цогролт маань юракийн цоошин эсрэг дүр гарч ирэх болно. Тэгээд туя төсөөд найз сусгүүдэд байж өөртөө сүүлэрсэн хэмээн ойлгож төртөө төсөөл сэтгэлээ татна. Туя сэтгэлээр унаад байж байтал өөр нэгэн аимшигт мэдээ сонсов. Учир нь хуваян түн рүү залгаж ян даргаыг ходоодны хортовдортой болсон тухай хэлдэг. Тэгснэр хувь заяа туяагийн хүснэр өрнөөгүй тэрээр маш ихээр гайхна. Ууг нь тэрээр ходоодны хортовдор тусах хүн нь зөвхөн балтантай гэрлэж байгаа чимгээ хэмээн бодож байсан юм. Оройн болоход юра төгсөөгийн өвөлтөө уулзна. Эндээс харахна юрагийн хувьд урд өмнө тэрээр гэр бүлийн шахалтаар төсөөдөө сүйдэвж байсан. Гэвч төгсөө тэр хоёр бибидээ хайр сэтгэлгүй байсан учраас сүүгээ цуцалж байсан удаатай. Гэхдээ одоо бол тэрээр төгсөөгийн хөрөнгөнд болж түүний араас гүйх болжээ. Улмаар төгсөө туяа хоёрыг тагнуулахар хүүрдэл явуулсан байжээ. Ер нь одооноос эхлээд туяагийн эсрэг шиндүр гарч ирсэн гэсэн үг. Энэ бол балдан чимгээ хоёрын балсарын аялал. Мэдээч хийм уйдгартай аяллаг хүсэх билээд. Чимгээ балдангийн муухай шиг өдр болгон мэдрэх болж, туяагийн хайсан хогтой гэрэлсэн болохоо улам ихээр ойлгож эхэлнэ. Балдан ээжийнхээ оруулж өгсөн түрээсийн байрнаас гарч түрээсийн мөнгөө өөртөө авна. Энэ өдөр туяа ажил дээрээ эртэл тэдний ажиллаж буй төсөл нь амжилтгүй болж, хамтран ажиллаж байгаа байгууллагууд гэрээгээ цуцлах болов. Учир нь кин дээрээ төслийг амжилтгүй болгож, ян дарга туяа хоёроос өшөөгөө авч байгаа нь энэ байв. Ажлын цагаар төсөө туяатаа уулзаж түүнд хандав. Юра бид хоёр ердөөл гэр бүлийн найзууд хоёр биндээ ямарч хайр сэтгэлээ харилцаа байхгүй, үерхэж байгаагүй. Би зөвхөн чамд л хайртай хэмээн бүх зүйлсийг ойлгуулахыг хичээв. Гэвч туяа төсөөгөөс сэрэмжлэн ойлгох гэж хүсдэггүй. Удалгүй юрач мөн төсөө туяа хоёрыг бүрмөсөн салахын тулд туяаг ирж уулзна. Тэгээд юра түүнд амьдралд санаандгүй байдлаар хүнд гай болох тохиолдол байдаг. Чанд дургүй хүрч байна. Чи тун сайхан л 7 жил үргэсэн найзалуусаа салаад гівгэнэтхэн захиралтай сайн болсон бидстэй. Яасан? Мөнгнөөс болсон уу? Би чам шиг хүмүүс туйлын дургүй гээд хил амар дайрч давшлав. Ингэхдээ тэрээр ширээн дээр байсан хундах вайныг түлхэн унгаж байхыг харуул туйлын араатан чанартай хүүхэн болтой. Үүний хариуд туяа түн рүү инээсэглэн би ч гэсэн чам шиг алмасанд туйлын дургүй. Бүхэн чам шиг шунталтай байдгүй юм штэ. Чи өөрөө л төсөөгийн хөрөнгөнд болж түүний араас гүйжихэлсэн бидстэй гэж хэлээд гараад явна. Туяа ян дарга яагаад хортовдор туссан болохыг ойлгохыг хичээнэ. Тэгээд бодоод үзэл ян дарга яг л туяагийн өмнөх амьдралаар амьдарч байгаа нь илт байсан юм. Тухайлбал ян дарга балдан шиг муу нөхөртэй. Тэгээд тэр нөхөр нь ян даргын ойрын хүнтэй сүүлэрдэг. Тэр эмэгтэй нь бараг л чимгээ гэсэн үг. Гэтэл төгсөө захирал туяаг нууцаар хайрласантай адилаар ий захиралч мөн ян даргаыг нууцаар хайрладаг. Эцэтэй ий захиралч мөн төгсөөгийн өмнөх амьдралаар амьдарч байгаа гэлтэй. Туяа одоогөр энэ бүх зүйлсийг нарийн мэдэхгүй ч гэсэн зөвхөн балтантай суусан хүн зовх биш, харин балтан гэлтгүй. Балтангаас өөр муу нөхөртөө суусан ч зовж болохыг ойлгов. Мөн нөгөө талаар чимгээгийн хувьд балтантай адил муу хүн учраас балтан хичнээн муузан гаргасан ч гэсэн тэр болгонд зөвхрөөд байдаггүй, дажгүй тэсцээр байдаг. Балтангийн ээж яаж түүнтэй муухай харьцсан ч бай. Чимгээ тэднийг зүгээр өнгөрөөж давраагаад байлгүй, хэлэх гэсэн үгээ шулуухан хэлчихдэг. Жишээлбэл байрныхаа түрээсийн мөнгөний хувьдаа завшиж байрнаасаа гарсан балтан чимгээ хоёр эртээ цагнуулсан суун. Гэтэл балтангийн ээж хүүгээ цагнахаас илүүтэй нөхөр чинь асуудалт орсон чинь чинээл буруу. Чамаас өөр олигтойхон эмэгтэйтэй ханилсан бол ингэхгүй байсан юм гээд чимгээг буруутгаж өгнө. Гэвч энэ үгэнд туйлын дургүнд хүрсэн чимгээ. Та үгээ бодож бодтой ярмаар юм. Байр сонгосон та түрээсийн мөнгө өснө балдан. Тэгснээ ягаад намайг буруутгахад байгаа юм? Байраач өгөлгүй түрээсийн байранд амьруулж байж айтаахан байгаарай. Ядруухан хором хийхэд чинь чимээгүй л байсан. Балсарын аяллаарч гэсэн гадагшаа явж чадаагүй. Эн бүхэнд чинь юу ч хэлээгүй шүү. Бидний ингэж зовоогод байх юм бол хүүхэд зулбчиж мэднэ. Ямартайч бид хоёрлоо дайрхаа бойл гэдэл хадмыгаа бадж эхлэв. Үүний дараа хүүхдэр түрээ байрч хадам ээжигээ ялан дэйсэн чимгээ. Тэрээр балдан танаа. Үнэндээ би хурмаа хийдэг тэр өдөр би сэтгэл санааны цочролоос болоод хүүхд манд зулбчихсан. Ээжийн өрмийг хуулахгүй гэж айгаад шуудхан хэлчих чадаагүй хэмээн хэлэв. Энэ өөрөө хуян туяа хоёр юра гэж ямар аимшигтай хүн болох талаар ярилцсан суун. Хуяны хэлснээр үнэндээ юра бол хинээч төсөөлж байгаагүй аимшигтай хүүхэн. Нэг удаа тэрээр төсөөгийн араас гүйсэн эмэгтэй хэрцгийгээр зодж байсан удаатай. Үүнээс гадна хуян туяа танд үнэндээ төсөө ах бит хоёр төсөө ах дуус биш. Тэрээр сүүлэрдэг эрчүүдийг үзээ яддаг.
Иймд манай ах Юра та хоёрыг хуурсан зүйл байхгүй шүү. Юра л ахын араас гэмгэнэт гүйх болсон. Тэр хоёр өмнө нь хайр сэтгэлийн холбоотой байгаагүй гэж хэлв. Энэ өдөр чимгээ гэрээ зэвэрлэх талбарыг хадам ээжээсээ авна. Гэтэл тэтгэгийг эргэж ёстой гахаа ороо. Тэгэд чимгээ гэрээ зэвэрлж байтал нөгөөх Юра төсөөт үе хоёрын аз жаргалтай байгаа зургийг түн рүү явуулж чимгээгийн хор шарыг хөдөлгөн. Үнэн дээр өдгийг хүртэл чимгээ төсөө UNK-ийн өв залгамжлагч байсныг мэдээгүй байсан юм. Эцсээ балтантай суугаад зовж байгаа чимгээ жаргаж байгаа туяа хараад маш ихээр уурн хурч ялангуяа удалгүй UNK-ийн гэргий болж мэдлэл туяа хараад туйлын ихээр атархан зэвүүцв. Тэгэд уура дэлгэлгүй хормын зурга хаацдаг. Энэ бүхнийг анзаараад байхнаа. Балдан балдангийн ээж хоёр чимгээ рүү дайрч давшилгүй чимгээгээ сайж аяыг дагаад чимээгүй байдаг. Өөрөөр хэлбэл ижил зан ааштай хүмүүс бибинтэйгээ сайн цогцож байгаа гэлтэй. Үүний дараа чимгээгээс төгсөөгийн үннийг сонсон балдан төгсөө татархан зэвүүцэн. Тэгээд балдан төгсөөг баяа илтүүрсэн азтай нош байх нэ. Гэтэл манай авэж хоёр өдгийг хүртэл юу хийж явсан бэ гэдээ өглөж гарна. Энэ үед чимгээ түнд хатаа. Чи туяагийн над руу шидсэн хог байж. Чи бол ядуу дээр нь бардам замч байхгүй. Тийм амтаа. Чамд үр зээлээсүр юу байна? Би туяаг яасан ч зүгээр орхихгүй гээд ээлжид хорон санаагаа хэрэгжүүлж эхэлдэг. Тэрээр туяагийн ээжийг таних учраас ээж рүү танаа өхөн чи баян үнэтэй үерхэж байгаа. Хідүүлээ нээж байгаа 100 саяыг салгая гээд уцаар хэлдэг. Тэгээд маргааш өглөөнд болоход туяаг орхиж явсан түүний ээж үлэт үлэгэд хүрээд ирэх нь тэрээ. Тэрээр охиндаа хандав. Олон жилийн өмнөөс би аавд чинь дургу байсан. Гэвч аав чинь надад хайртай байсан. Би тэр их хайр халамжид найд нь түүнтэйс уусан ч гэсэн түүнд хайртай болж чадаагүй. Улмаар чанд ч гэсэн дургу болсон. Энэ бүх зүйл ээж нь төлөвшөөгүй байсантай холбоотой. Ээжээгээ уучлаарай. Хожим ээж нь чамайг зөндөө их сансан гэж хэлв. Үүний хариу туяа ээжтэй хандав. Сансан бол ягаад надтай уулзах гэж ирээгүй юм бэ? Амьдрал заа зөвлөх ээжгүйгээсээ болоод бүцүүлсэг алдаж байж ухаарсан. Ганцаарцнаас болоод буруу хүмүүстэй найзалж хорийг нь амссан. Өөрийгөө зөвөр илэрхийлэхийг ч сураагүй хэмээн хэлв. Юутайч туяа ганц удаач болов ээжтэй байж үзье хэмээн бодов. Тэгээд туяа ээжтэйгээ бүтэн нэг өдрийг хамтдаа өнгөрөхөөр болов. Туяа ээжтэйгээ дурсгалын зураг татуулж шин цуг үнтэй хүзүүний зүйлтийг авч өгч гоёмсог хөрөмж авч өгөв. Гэтэл энэ үед сэтгэл хөөрөлтөө автсан түүний ээж хөөх охиноро зөндөө их юм ахуулчихлаа. Би ч азтай юм аа. Охин маань баян үнтэй үерхэд мөнгө өрхийг ч мэддэг болж гээд хачин балай юм ярьж эвгүй байдалд оров. Эцтэй ээжийнхээ үнэн төрхийг бүрмөсөө ухаарсан туяа ээжтэй хандав. Тийм байх нэ. Сайн сургуульд орж том компанид ажилд ороход ирээгүй юм байж баян үнтэй үерхсэн чиг гівгэнэт бүлэнтэж ирээд энэ хүн байх ч гэж нэг өдөр ээжтэй байж үзлээ. Би төгсөөс салсан тул битгий тахиж ирээрээ. Цаашаа танихгүй хийвэр байцгаа гэж хэлээд гараад явна. Энэ өрөө Юра туяаг хөнөөх даалгаврыг туслахтаа өгсөн байв. Тэгээд туяа аавынхаа газар дээр ирж цэцэг өрөгчөөд нилээн оройтон явж байтал хинэг нь туяагийн араас дагаж эхлэн. Мөн энэ үед том ачааны машин туяаг мөргөж хөнөөгөр хүлээж байгаа нь энэ байв. Улмаар том дэргэний жолооч удалгүй 3 минутын дараа байрна гих тушаалыг арын машинаасаа авч нин даруй хөдлөн. Тэгээд туяа гэрлэн дохион дор зосж байтал өөдөөс нь ачааны машин асар хурдтайгаар давхиж ирнэ. Туяа энэ үед айсансаа болоод хамаг бий нь хөшөж юу ч хийж чадахгүй болоход төсөө гівгэнэ туяагийн урд дур машинтайгаа орж ирэн ачааны машинд мөргүүлдэг. Эгснэр манай зурлын 12 дугаар анги төгсдөг байна. Харин 13 дугаар анги эхлээд туяагийн өмнөр орон машинд бүргүүлсэн төгсөө туй яралтай эмнэлэг түрүүгдэж яралтай халханд орохоор болов. Ер нь энэ бүх зүйлс болохын өмнө маш олон зүйл болж өнгөрсөн бөгөөд бид тэр бүгдийг мэдхийн тулд 6 өдрийн өмнөх үйл явдал руу буцах хэрэгтэй. Юра туяаг хөнөөх энэ хөдөлгөөг алир 6 өдрийн өмнөөс төлөвлөжээ. Ингэлтэй тэрээр балдантай хамтран энэ төлөвлөгөөг зохиож үнэндээ чимгээ болон чимгээгийн аав туяагийн ээж гэдэл туяа дургүй бүхэл хүмүүсийг оролцуулсан байжээ. Мөн тэр үед төсөө захирал хэдийнэ туяад байрлаг, газар, орон сууц гээд нийт 80 тэрбум вооны үл хөдлөх хөрөнгийг үлдээж цаашид ирээдүйг нь бэлтэж өгсөн байв. Тэгээд энэ бүх зүйлсийг мэдсэн Юра балдан татан энэ 150 сая вооныг туяагийн ээжд өгч түүний гараар охиныг нь хөнөөлөв. Хууль ёсоор хэрвээ туяа өгөх юм бол туяагийн нэр дээрх бүх хөрөнгө нь ээжийн нэр дээр шилжинэ. Түүний ээж 80 тэрбумын хөрөнгөтэй болно гэсэн.
Тэгэхэр ээж нь түүний хүнийг хүсэх нь гарт цаагүй. Үүний дараа би төсөөтэй гэрлэж UNK-ийг гартаа оруулах юм бол чамд үнээс 100 дахин илүү ихийг өгч чадна хэмээн амлжээ. Тэгэд балдаа чимгээ дээр ирэн чимдаатай мөнгийг туяагийн ээжид өгөхийг хүснэ. Учир нь чимгээ туяагийн ээжийг сайтар таньдаг болохыг балдан хэдийнэ мэджээ. Гиснээс чимгээ туяагийн ээжийг туяагаас ч илүү таньдаг болох нь бас л их шалтгаантай. Тухайлбал өрөнд ороод гуанза түвэлгэж байгаа манер бол чимгээгийн ав юмсэнжээ. Гэтэл хамгийн ачаалттай нь түүний шинэ эхнэр нь нөгөөх туяагийн ээж байв. Ерөнхийдөө туяагийн ээж өөрийн нөхөр өхөө хоёроо орхиод чимгээгийн автай нийлсэн байдаг. Ийм учраас л чимгээ туяагийн ээжийг сайн таньдаг байна. Харин туяа энэ талаар огт мэдэхгүй. Тус орой төсөө Евротай харьцаагаа бүрэн таслах болцолтойгоор түүнд дөрөв их найд Вони өртөгтэй хөрөнгийг санал болгоно. Гэтэл Евро төсөөгийн саналаас татгалздаг. Учир нь түүний хувьд дөрөв их найд Вонос илүүтэй UNK Group-ийг бүгд нь өөрийн болохыг хүсэж байгаа билээ. Тэгээд төсөө удалгүй Еврагийн гэрээс гараа явна. Тэгсэн Евро төсөдөө уулзаж байхдаа балдан гертэ нуусан байв. Өөрөөр хэлбэл Юрагийгч инимхтэй нилээн хормоо султай бөгөөд таарсан эртнийгээ ингэр зурулчдаг нэг юм ажээ. Тэгээд тэрээр энэ удаад хэдийнэ балтантай учир ургуулсан байв. Энэ өөрөө чимгээ аавда нөгөө мөнгийг өгч дээрээс өгсөн тушаал болгоныг хэлсэнхэн дагуу хийхийг сануулдаг. Тэгээд удалгүй Юрагийн туслах орж ирэн Юрад маргааш бол туяагийн аав өөд болсон өдөр. Оршуулын газар нилээн зилүүд учраас тэр өдөр туяаг хөнөөх нь хамгийн тохиромжтой хэмээн хэлэв. Тэгэд маргаашн болоход Юраг тагнаж байсан ий цахирал төсөө танда. Юра туяаг хөнөөлгөх тал руу хэдийнэ ээжд нь өгч туяагийн ээж өөрийнхөө нэр дээр хуйлбас ачааны машин худалдаж авсан байна. Туяаг яг одоо аюулт орсон байна хэмээн хэлдэг. Тэгээд төсөө нээ аралтай туяа руу залхатал туяагийн утасных нь батарей тусаад унтарчихв. Уг нь л төсөө туяа зөрүүлэн хамгаалагч бэлдсэн байв. Тэгэд мань хамгаалагч туяагийн араас хөдлөх гэтэл машин нь эвдэрсэн байж таарав. Энэ бүхнийг харвал Юра туяа хүнийг төлөлгөөгөө маш сайн бэлдсэн мэт харагдана. Улмаар төсөө туяагийн гертэ ирэх замыг гадарлах тул өөрийн биеэр туяа руу дахин ирсэн нь энэ байж. Гиснес тэр үед туяаг мөрөхөөр дайрын ирж байгаа ачааны машины жолооч нь чимгээгийн аав нь байв. Эцэстээ төсөө туяагийн урд руу ороод ачааны машинд мөргүүлсэн байна. Туяа маш түргүү хугацаанд түргэн дуудаж, төсөөг эмнэлэгт авчирч чадсан ч хаалганы цаг дэндүү урт үргэлжилнэ. Энэ хооронд чимгээ туяагийн ээж хоёр тэдний төлхөө амжилттай бүтсэн болов уу хэмээн маш их тогтлон үлээнэ. Ер нь ингээд харахад мөнгөний төлөө охиноо өгсөн байгаасаа хэмээн хүсэг туяагийн ээж үнэхээр аимшигтай харагдана. Тэрч бүхэл чимгээ үртэл туяагийн ээжийг хараад мэл хаалмаар. Тэгээ чимгээ туяагийн ээжэд хандав. Газар дээрх ганц өхний чинь амьдрал дуусч байхад та өгтөнд санаа зовхгүй байх шүү. Үнэхээр амар хүүхэн юм а гэж хэлтэл. Туяагийн ээж энэ дэлхий дээр мөнгнөөс илүү чухал зүйл юу ч байдаггүй. Чиж хорон хүүхдээ хүүхэн юм а хэмээн ямар ч эргэлзээгүйгээр чимгээгийн асуултанд хариулав. Иинхүү мань хоёр бибинийхээ харыг гайхаж байх хооронд чимгээгийн ав яран орж ирээд чимгээ туяаг хөнөөлгөх төлөхөөгөө бүтлгүүцсэйг мэдэж маш ихээр уурлаа. Тэгэд мөн төлөлгөө нурсан Юра бушуухан чимгээгийн ав туяагийн ээж хоёрыг цагдаа нарт баригдахаас өмнө барих гэсэн ч мань хоёр хэдийнэ улмөргүй цухтан алгуулжээ. Удалгүй эмнэлэгдэр төсөөгийн өвөө Хуайн ий захирал нар ирнэ. Энэ үед ий захирал туслагаараа дамжуулан хэргийн талаар ямар нэгэн зүйлийг мэдсэн гэлтэй тэд жич нуугдан ярилцсна. Ий захирал туслахтай анда осол гаргасан хүн нь Жоман шиг тэрээр чимгээгийн ав. Тэгэхэр чимгээ энэ хэрэг таамаатай нь тодорхой. Мэдээж тэдэн ийм хэрэг үйлдэлтэн тусалсан хүмүүс байх учиртай. Бүгдийг нь ол мөн ачааны машиныг худалдаа авсан Дэхи сүвгийн мэдээллийг ч гэсэн нэг яралтай олж өр хэмээн хэлдэг. Энэ үед туяа тэдний яриг нууцаар сонслоор чимгээ өөрийг нь хөнөөх гэж байсныг олж мэдв. Тэгээд туяа нин дээр чимгээ дээр ирэн уулзаж ягаад намайг алахыг ингэдэг хүссэн. Би чамд юу буруу хийсэн гэж чи надад хүүхэд байхаасаа эхлэн хор санах болов гэхэд чимгээ түнд би чамаас олж зулбсан. Тэгээд л би чамайг алахыг хүссэн гэдэл өргөлтөө хөөргөө бүсгүн дүрд орж жүжиглж өгнө. Энэ үед туяа балтан чинь үргүй штэ юу солироод байгаа ам нэх болгондоо худлаа хэлнэ.
одоо болчхооч гэж хэлгээд чимгээ. Тийм ээ тийм. Нэгэнтээ ийм хэрэг болсон үед би чамд бүх зүйлийг хэлээ. Би чамайг яасан ч зүгээр өрхөхгүй. Чи аз жаргалтай байх хэсгүй. Чи мэдгүй л дээ. Бидний 14-өртөө байхад танаа ичэн зүүлэрч чамайг автажин хамт орхисон байхаа. Гэтэл танаа явталтаа ичэн манай авта явалтдаг байж таарсан. Түүнээс болж ээж маань намайг орхиж явсан. Анх үнийг мэдсэн дараа авта явалтдаг гэр эмэгтэй надтай чицэн өхөнтөйг нь мэдж авсан. Улмаар би чамайг автобусанд унтарж байх хооронд төрөв чичг нь хулгайлж үүгээрээ дайландуулан чамтай танилцсан. Ингэж л чи бид найзууд болцгоосон доо. Аавч нь чи бидэнд сайн ханддаг байсан. Тэгээд аавч нь чамд үнэхээр их хайртай ч мэдээд би чамд маш ихээр атархсан. Би чамтай найзахыг хүссэн ч тэгж чадаагүй. Чамд цай байхад манай аав ээж хоёр хоёулаа муу хүмүүс байсан. Дээрээс нь чиний ээж манай гэр бүлийг сүйтгсэн байхад чи яахлаараа жаргалтай амьдрдгийм бэ? Тэр цагаас эхлэн би чамд атаархаж, чамд байгаа бүхний чинь булааж авахыг хүсэх болсон. Одоо ойлгосон уу? Би ээжэн чинь хийсэн нүглийг чамаар төлүүлэх болно. Би өөрийгөө насаараа өрөвдөж амьдрсан гэж хэлв. Гэтэл үүний хариу туяа. Чи намайг алах усан шалгаач нь ерөөсөө л энэ байсан юм уу? Намайг мэдгүй гэж бодоё. Танаа юу манай ээж хоёр гайхалтай банзал харууд байсныг тусан даяараа л мэддэг байсан. Гилээгээд тэр хоёрын бузар амьдрал би ямар буруутай юм бэ? Би ч гэсэн чамтай адилхан хохирсан. Миний хувьд танаа манай ээж хоёр сүүлэрч чи бид хоёр хохирсан мэдээд зовлон нэгтээ чи бид хоёр би бидээ түшиг тулгуур болох байж хэмээн бодож байсан. Тиймээс л би чамайг ивэдэ гээд сайн хандаж өхөөгтлээ чамд байгаа бүхнээ зориулахыг хүссэн. Гэтэл чи харин ч эсрэгээрээ надад хор санаж ирсэн байсан. Энэ л чи бид хоёрын ялгаа одоо ойлгов уу? Чиний ингэж амьдарч байгаа чинь чамаас өөрөөс чинь л болсон хэмээн чимгээд хэлдэг. Үүний дараа туяа төгсөөг сахин сууж байтал яндарах түүн рүү чамтаа сэтгэлээ онгойтл ярилцмаар байна. Маа нөхөр өөрийн мэлтээтэй сүүлрээд байгаа бололтой хэмээн түүн рүү мессеж өчдөг. Гэтэл нэрэл яндар явдалтай нөхрийнхөө үнэн төрхийг мэдээд стресстэй явна. Энэ үед ий цахирал хүртэл яндаргийн нөхөр нөгөөхтөөгөө явуулдаж байгааг олоод харчихдаг. Тэгээд ий цахирал түүнд хандав. Нөхрөө явуулдаж байгааг мэдсэн бол газар дээр нь байрж аваад тархийг нь хаах цохох ёстой байтал яагаад зугатаад байгаа юм бэ? Чамаг ийм аимхаа болохоор л нөхөр чинь чамайг дээрлэж байгаа юм штэ гэдэл яндаргад ухаарлын үг хайрладаг. Үнэндээ ий цахирлын энэ үг үнэхээр үнэн үг байсан юм. Энэ үед Юра дараагийн хорон санаагаа хэрэгжүүлж эхэлнэ. Тэрээр энэ удаад өнхөөтэй ирч уулзна. Юра түнд хандав. Чамд хоёр сонголт байна. Эхний сонголт бол төсөд уяа хоёрыг салахад надад туслах. Үүний хариуд биеийн ресторанийг чамд худалдаа авч үгэй. Харин хоёр дахь сонголт бол биеийн газрыг худалдаа авч чамайг ажилгүй болгоно гэж хэлв. За тэгээд үнэх үү? Хизүүхэн сонголт хийх дээрээ тулав. Маргааш нь болоход туяа төсөөх сагсан арил байв. Тэгээд аз уулж төсөөгийн бие сайжирч тэрээр ухаа орно. Энэ үед туяа төсөөд үнэн голоосоо хайртайгаа хэлснээр цуурлын маань 13 дурайг төгснө. Харин 14 дурайг эхлэхэд төсөө өнгөлөөс гарна гэртээ ирдэг. Энэ цагаас эхлэн туяа төсөөг асаргаар болдог. Үүний дараа ий захирлч мөн төсөөд рүү ирэхэд тэрээр төсөөд маш ихээр санаан зовсон байв. Энэ үед төгсөө өдий хүртэл ий захиралд итгэлгүй. Түүний хийсэн болгоныг үл тоож ирсэндээ өөрчлөлтгүй. Ер нь бол энэ ертөнцид бараг л хоёр төгсөө байгаа билээ. Учир нь ий захирал төгсөөгийн урд дах амьдралаар амьдарч байгаа шударга нэг юм. Мөн энэ өдөр ий захиралаас ухаарлын үл сонссон яндар ер нөхрөө явуулдаж байгаа газар дээрнд барьж авахыг хичээв. Гэсэн ч тэрээр нөхрийгөө буруутай болохыг нотлох ямарч баримтыг олж чаддгүй. Хийсэн иргэн бүтлгүүцэн явталтай хоёр. Юра мань хоёрын байгаа газрыг мэдээд хэрэг намттал тэднийг хятад руу аялалт явуулах талаар ярина. Яндар Боён туяа хоёрт сэтгэлээ нээж ярилцсан. Тэрээр өнөөр гэрлүүгээ гиндүүлээ орч нөхрийгөө үйлдэлтээр нь барих гэж байгаагаа тэдэнд хэлдэг. Гэтэл энэ үе туяад магадгүй яндар яг л туяагийн өмнөх амьдрал шиг тэгж байгаад нөхрийнхөө гарт амнасаа алдчихгүй гэх зүн совин төрнө. Тэгээд туяа яндарх хоёр цагдаа дагуулан яндаргийн гэрлүү орхоор цэхинэ. Улмаар туяа тэдний хамтар яндаргийн гэрт ортол хачирхалтай аж гээхүү. Туяаг өд толдог өдөр гэрт нь байсан улаан төвхөл яндаргийн гэрт байж таарав. Цаашлаад яндаргийн нөхөр цагдаа нараас цочхтоо барьжсэн чихрээ гараасаа алдаж унгаан хагалдаг. Тэгсээр туяа өмнөх амьдралтаа балтна руу чихэр шидгээд шидсэн чихэрнүүд газраар нэг таардаг зурглалч мөн туяат харагдав. Яг л туудахгүй яндарх нөхөртөө төлхүүлэн анаасаа алдах гэж байгаа мэт.
Бүр дээр нь нэмээд ян даргын герт яг л Туяагийн аймагт хүртэлтэй адилхан шилэн ширээ өртөл байх нь тэрэ. Гимэс Туя нөхцөл байдлыг ойлгосноор юмигээж мэдлүүгээ. Өнөөх шилэн ширээг гольфийн цохиураар зөвхөн хагалдаг. Харамсалтай нь энэ үед цагдаа нар шалиг ирийг барьжлах ямар ч боломжгүй байв. Учир нь тэр үед шалиг ирийн нууц хамарг нь түртэй гадагшаа гарч яваад цагдаа нарын араас орж ирсэн байдаг. Цагдаа нар шалиг ирийг барьвчлахын тулд нуатаага тэрвэрлдэд хөвтөж байгаа баттай нутлах баримтл хэрэгтэй байв. Энэ үед төвчээр нь алдарсан ян дарга нөхөртөө хандав. Одоо чамайг завхаарч байгааг нутлах баримт байхгүйгээд чи баяртай байна уу? Намайг үхчих юм бол даатгалаас хэдийг авах бол гэд энийгэд ярилцаж байсан бичлэг чинь дуу хараагуур дээр бичгдсэн байлаа. Та хоёр хүмүүн үү гэж хэлээд хатрыг нь алгацсан боловч нөхөр нь түүнийг зөрүүлээд түлхэж унгаа. Гэснээс энэ үед тэрээр хоошо унахтай яг л нөгөөх ширээний барил дээр унав. Хэрвээ Туя тэр ширээг хаглаагүй байсан бол ян дарга амиа алдах аюултай байсан юм. Энэ нь Туягийн нүдэнд маш аимшигтай харагдах нь ойлгомжтой. Үүний дараа Туя ян даргад хандав. Хизээш нөхөртөөгөө хоёулнаа уулзаж болохгүй шүү. Тэр таныг хөнөөчөж мэднэ хэмээн захина. Үүнийг сонссон Ий Захирал ян даргыг үргэлж хамгаалахаа Туя дамлна. Оройн болоход төсөө Туя хоёр өдрөн болсон хэргийн талаар ярилцсан. Тэгээд Туягийн үзснэр бол ян даргад өтсөн азгүй хувь тайлан нь нөхрөөс нь болж стресстэн хор тавдартай болох биш. Харин нөхрийн гарт амиа алдах хувь заяа мэд санагдав. Мөн дээр нь яагаад заавал хинэг нөхрийнхөө гарт амиа алдах ёстой бэ гэх зүйл үнэхээр тайлбарлагдчихгүй асуулт байв. Тэгээд Туя сайтар бодоод үзвэл энэ бүх хувь тайлан хор тавдрын даатгалтай холбоотой мэд санагджээ. Учир нь ян даргын нөхөрч гэсэн балдангийн адилаар эхнэрийнхээ хор тавдрыг ашиглан мөнгө олохоор санарахж байсан юм. Тэгээд Туя ян даргыг аварч чимгээг буулхан авахын тулд балданг чимгээгээс булаах санааг бодож олов. Товчхондоо өмнөх амьдрал дээр чимгээ балданг Туягаас булаасаас болоод Туя сэтгэл гутралд орж хор тавдар туссан билээ. Тэгвэл Туя энэ удаад яг энэ аргыг чимгээ дээр өөрт нь ашиглахыг хүснэ. Мэдээж төгсөд энэ арга нь таалагдсгүй. Учир нь тэрээр Туяг балтантай өөр байлгахыг хүсэхгүй нь ойлгомжтой. Гэсэн ч тэрээр Туяг бодоод яах ч аргагүй зөвшөөрдөг. Тэгээд маргааш нь болоход төгсөө Туя хоёр ажил дээрээ балтангийн дэргэд худлаагаасаа буудалцсан. Ингэхдээ төгсөө Туягийн ажиллаж байсан төслийг өөр хүнээр ахлуулж үүний дараа тэр хоёр коридорт муудалцсан. Мэдээж балтанч гэсэн тэр хоёрын яриаг чангахын тулд нууцаар дагна. Тэгээд төгсөө Туя тандаа. Чи надад биш, миний мөнгнөөс болж надтай нийлсэн байх нэ, шуналтай шулан бай. Одооноос халагдах өргөлөө өгөөд арилж үзэх гэж хэлв. Гэтэл үүнийг сонсон балдангийн царайг та бүхэн хардаа. Дараа нь Туя балдан тандаа. Чи чимгээтэй нийлж намайг араар тавьсан болохоор чи бид хоёр салсан. Би ч гэсэн үнэндээ төсөөгийн мөнгөнд шунаж чамаас холцсон. Гэхдээ одоо байдал өөрчлөгдсөн. Би төсөөгөөс хэдийнэ 80 тэрбумын хөрөнгийг булааж авсан. Одоо чи бид хоёр буцаад нийлэхэд болохоор л байна. Чи харин чимгээгээ салж чадна үсттэй. Би одоо ганцаардаад үнэхээр хэцүү байна гэж хэлв. Энэ цагаас эхлэн балдан чимгээд өөрөө ирэхгүй дургүй нь хурч эхэлнэ. Учир нь балдан бол балдан билээ. Түүний хувьд мөнгөхгүй хүн бол хинч биш. Энэ үд чимгээ балдан хинэгэнд алдчих гээд байгаа юм шиг мэдрэмж төрж сэтгэл нь тавгуурхна. Гэсэн ч тэрээр энэхүү бодолтой итгэхгүй хичээв. Учир нь балдан тун сайхан алх гээд хойноос нь чархуцалдаад байсан хүнтэйгээ эргээд суухыг хүснэ гэж хэн санах билээ дээ. Юутач балдангийн бодол. Тиймд төсөө баян хүү юм чинь эхлээд төсөө төнийлж байгаад ахиухан мөнгө салгаад авсан зөв шттэ. Бүр 80 тэрбум вон шүү дээ. Ер нь тэр баян хүн энтэй сун гэж юу байх билээ дээ. Тэглээш Туяг алчих юм бол 80 тэрбум вон төрсөн ээжд нь очиж ээж нь надад нэг ч вон өгөлгүй зугатаад алга болчих биз. Хэрвээ би энтэй суучих юм бол 80 тэрбумыг яаж хийж байгаад салгаад авчихна гэсэн бодол төрөв. Тэгээд балдан Туяг тэрвэрэн сэтгэл нь уярч Туягийн арганд бүр мөсөө орчдог. Мэдээж балтантай тэрвэрлдэж байгаа Туяг харсан төгсөд энэ бүхэн сайхан санагдахгүй нь ойлгомжтой шүү дээ. Гэсэн ч тэрээр Туягийн төлөө бүх зүйлийг төвчин хүлээв. Үүний дараа балдан юралуу залган. За би бараг л Туяатай суухаар болчихлоо. Тэгэд би 80 тэрбум воно авъя. Тэгэхэр чигэлс Туягийн ээж чимгээгийн аав хоёрыг цэвэрхэн нэг тийш нь зохицуулчих. Тэгэд чи төгсөдөөгөө суун гэд бүөн баяр хөөр ярив. Тэгэд үүний дараа юра нөгөөх аав ээж хоёрыг нь хөнөөхөр болов. Учир нь энэ бүх хэрэг нэг тийшээ цэгцэрчгээр байв. Энэ шүнд балдан чимгээ тандаа. Салцгай, яач ч ботсон. Надад чантаа байх шалтгаан байхгүй. Чантаа хаан байлаа гэд сайхан зүйлс надад тохиолдох биш гэд хүнээс бүр мөсөн салдаг. Маргааш нь болоход өнхөөгийн ресторан үүдэ барьж бүх ажилчид чухам юу болоод байгааг ойлгодгүй.
Тэгсэн ч үнхүүгийн найз болох рестораны эзэн өөрийн рестораныг зарж хойин замаа хөөсөн байв. Гэтэл рестораныг нь худалдаж авсан шинэ эзэн нь Юра байж таарав. Тэгснэр үнхүү Юрад туслахыг хүсэлгүй туяад үнэнч үлдснээр ажилгүй болох нь энэ. Дараа нь үнхүү Хуайонтай ярилцсан сум тэрээр ажилгүй болсон тухайгаа хэлнэ. Гэтэл энэ үед Хуайоны толгойд үнхүүг компанид ажилуулах санаа төрж маргаашнаас нь эхлүүлээд шуудхан ажилд авчдаг. Тэгээд үнхүү туяад Юрагийн хэмэгтэй түүний ажиллаж байсан ресторанын худалдаа авч ажлаас нь халсан тухай хэлдэг. Гэхдээ тэрээр энэ талаарх зүйлсийг Хуайонд хэлээгүй байдаг. Дараа нь туяа үнхүүгээс сонссон зүйлсээ төгсөөд хэлнэ. Гэтэл энэ үед төсөө Юрагийн туслахтай уулзан сууж байв. Тэгээд төсөө түүнд ханд хоёр сонголт өгдөг. Эхний сонголт нь өөрт нь тусалж гэгээлэг үйл хийх бол. Хоёр дахь сонголт нь Юратай нийлж муу муха зүйл хийх сонголт байв. Мэдээч мань туслахын хувь тэнэгэл биш бол хэнийг тагхаа сайтар мэдэх үе зэ. Тэглээч мань туслах сүүлийн үед Юрагийн хийгээд байгаа зүйлсөд санал зурж эхлээд байгаа билээ. Үд тунд болоход Туягийн утас дуугарна. Туяа дуудлагыг автал түүн рүү залгасан хүн балдан байж таарав. Тэрээр ажлын цагаар ажиллаа хийлгүй Туяг өдөж хоргоох нь энэ. Тэгээд балдан Туяа хоёр өнөөрөө болцохоор болж Туяа нөгөөх алдартаа улаан төвлөө гаргаж билдэнэ. Улмаар энэ үед төсөө Туяа руу залгаж балдан хийдэнэ чимгийг хөрхөж Юрата учиртай босдыг хэлнэ. Тэгээд төсөө Юрат мөн ижил улаан төвлөгийг туслахаар нь дамжуулан өгнө. Түүнчлэн нөгөө хув заяаны хатуу чихрийг нь ч мөн Юрат явуулжээ. Тэгснээр Туяа балдан чимгээтэй булаацалдах шаардлагагүй болж энэхүү араар тамилтын данд Юра чимгээ хоёрыг оролцуулахар болов. Тинхүү санаа намарсан Туяа зангаа хувиргаж балданд хандав. За өнөөрөө уулзах худлаа болсон шүү өвгөн. Зүгээр өвцтэй. Ер нь чамтай хизээж уулзах шаардлагагүй боллоо. Чам шиг бохир зав амьтантай хамтарч ажиллахаас дургүй хүрдэг шүү. Сайхан л чимгээтэй хурмаа хийчээд өөр хүнтэй сүвлэрч тэгсээ сүулдэ тэр хоёрын хин дээр нь ч биш. Иргэд над дээр ирэх гээд байгаа чинь бүр сэтгэм бай. Дэндүү олон туулаа хөөх юм а. Дахиад өшөө олон нууц амрагтай болоход чинь амжилт хүсье гэж хэлээд уцаа таслав. Тэгснэр балдан Туяад үс санаж эхлэв. Оройн болоход Юрагийн туслах чимгээгийн аа Туяагийн ээж хоёрыг ухаан алдуулж өмнөөс нь гэрээслэл битсэн байв. Үнэндээ Юра тэднийг машиндаа хаан шатаах гэж байсан ч туслах нь урьдчилж тэднийг хийгээр хордуулдаг. Тэгснэр Юрагийн сэтгэл нь амарна. Мөн тус орой чимгээ балдангаас салах саналыг зөвшөөрч Юрагийн утас руу залгаж тэрээр ямар нэгэн зүйл төлөвлөн. Гиснээс Туяа орой болтол ганцаархна ажлаа хийц сум. Тэрээр төсөөдөө уцаар хүлээд сууж байсан нь энэ байжээ. Энэ үед Туяагийн утас нь дуурна. Гэвч харилцуурыг автал хинч дуугардаггүй. Дараа нь Туяа хачин чимээ сонсох бүгөөд хинийг нь түүний зориудаар айлгаж байгааг хэлтэй. Мэдээж тэр хүн нь балдан байдаг. Энэ хэсгийг үзвэл яг л аимшигэн кино гэлтэй. Туяа балдангаас сутдаа яран сандран уцаа цөнгөндөө мартжээ. Ийхүү балдан төсөөгийн дуудлагыг тасалж Туяагийн утсыг унтраана. Улмаар балдан Туяаг барьж ав. Яг хөнөөхийн даван дээр төсөө ирж Туяаг авардаг. Балдан Туяагийн утсанд ирсэн төсөөгийн дуудлагыг салгах үед төсөө Туяад ямар нэгэн асуудал гарсныг мэдсээр ийхүү харуур дараа ирсэн байна. Энэ үрээ цувралын маань 14-р анги төгсдөг байна. Харин 15 дугаар анги эхлэхэд төсөө Туяагийн амийг аварч балдан ёстолныг болгож тавьдаг. Үнэндээ балдан хүний ам хөнөөх гэж байсан ирнэ. Бүрний цагаандаа гарч төсөөч мөн цохоо дамждаг. Гэхдээ тэрээр жудуугар хичээлдэг төсөөг яаж барах билээ дээ. Энэ өөрөө ий захирал ян даргаыг гэрт нь хүргэж өгч түүнд юуч тохиолдсон бай түүнийг хамгаалах болно хэмээн амлалтыг өгдөг. Тэгээд төсөө ий захирлыг Туяагийн хитэж байгаа имлэг руу явж өгөхийг гуйдаг. Энэ үед Туяа хэдийнээ имлэгийн анхны тусламжийг авч имлэг төрөөдчээ. Харин төсөө балтан хоёр хэдийнээ түр садуулахад хоригджээ. Тэгээд балтан төсөө танда болгоомжтой л байгаараа UNK-ийн захирал миний бит гар хүрсэн тухай мэдээллийг интернетэд постлон шүү. Одоо ямар цаг үе билээд хормхон зур чиний нэр хүнд байхгүй болно. Надад угаасаа алдах зүйл байхгүй хэмээн төсөө занал хийлээ. Мөн дээр нь ерөн Туяа чантай ханилахад дэндүү доогор зиндааны хүн биш үү гэдэл хор шарыг нь малтаж эхэлнэ. Үүний хариу төсөө чи өөрөөсөө хэд дахин сул дорой эмэгтэй хүнд гар хүрэгч нь дэндүү биш үү? Би үнэндээ хүч хэрэглэх үнэхээр дурггүй. Гэхдээ чамаг бол яаж чадан шүү хэмээн хэлэв. Юутач мань хоёрыг иймхүү ярьж байх оронд ээ захирал хурж ирээд төсөөг батлан дааж гаргана. Харин балдан торон дотроо орилоо төлдөн. Тэгэд ээ захирал
Балтанг эмгтэй үүнд хүч хэрэглэж, ажлын дүрм зөрчсөн, ажил хайж явсан, компани мөнгийг замбраагүй зарцуулсан, үйлчлүүлэгчтэй зөв бус харьцсан гэх мэт олон шалтгаанаар Балтанг компаниас халах болсон тухай хэлдэг. Мөн энэ өөр туяа эмнэлэгт үлдхийг хүссэнгүй, шуудхан гэрте ирсэн байв. Тэгээд туяа сэтгэлийн хямралд орж маш тайван бус байв. Тиймээс төгсөө түүнийг тэрч тайвшруулна. Юутач туяа төсөөгийн ингэр тун тайва амарч чаддаг. Марашин болоод чимгээ юра дээр ирж, утсан дээр хураасан дуу бичлэгийг сонсгоно. Тэрхүү бичлэг дээр юра орс урггүй болсон чимгээгийн аав туяагийн ээж хоёрыг хятад руу явуулна гэж амлаж байгаа тухай. Мөн чимгээгийн аав юрат ханда туяаг хөнөөж чадаагүйдээ уурчлал гуйж байгаа зэрэг нь бичигдсэн байв. Юта чимгээ үүгээрээ юраг сурдуулна. Тиймээс юра энэ удаад чимгээ Балтын эдрийг нэгмөсөн хөнөөхөр шийдэн. Гэтэл энэ үед муу хүнийг дурсахаар гэж Балтан юралуу залхан шоронгоос суллаж өгөхийг хүсдэг. Тэгээд юра Балтан шоронгоос гаргаж Балтан түүнд ямар нэгэн зүйлээр өртөө хоцорно. Тэгж байтал төд удалгүй ий цахирал Балтан руу залхаж өнөөдөр чамайг ажлаас халсан. Тиймээс компаниас авсан зээлийг бушуухан төл үгүй бол шүүхтэр татагдан химээн хэлв. Дараагаар Балтан гэртээ эртэл гэрийнхнүүдэнд мөнгө зээлдүүлэгч мафийнхан хүртэл ирсэн байв. Тэгснэр Балтан бушуухан өрөө төлөхгүй бол амиа алдаж мэдгээр болов. Улмаар Балтан чимгээгийн хамаг зүйлсийг онгчиж мөнгө хайна. Гэтэл аз олж тэрээр чимгээгийн компьютероор зөвшөөрлөгөө нэвтэрч чимгээгийн худалдан авсан хувьцаа 80 сая вон болтлоо өвснийг олж мэдээд шуудхан зараад өрчихөв. Мөн түүнчлэн хувцсны шүгнээс 30 орчим сая воныг олж авна. Тэр мөнгө нь чимгээ аавынхаа мөнгнөөс завсан мөнгө байсан юм. Гэснээс энэ өдөр Яндараг хаглаанд орох гэж байхад нөхөр нь түүнээр согтуу ирж хэрэг төвөг тайрна. Учир нь Яндараг хэдийнэ нөхрийгөө завхаарсан хэрэгээр шүүхт өгсөн байжээ. Тэгээд үүнд маш ихээр уурлсан шалиг ир гадраас хаархаа шил ав Яндаргыг гимтэх гэж оролдоно. Гэтэл энэ үед азуулж ий захирал орж ир шалиг ирийн гарыг хуган мушгина. Эндээс саргад ий захирал хэдийнэ Яндаргыг бүрэн хамгаалтанд авсан байжээ. Энэ өдөр төгсөө чимгээтэй уулзсан. Тэгээд төгсөө. Туяа сүүлийн үед эргээд Балтантай уулзах боллоо. Чи туяа дургүй бидстэй. Бас Балтан чиний нөхөр байхаа. Хоёлаа тэр хоёрыг салгаж, чи Балтангаа, харин би туяагаа авъя. Чи эндээ ашигтай биш гэж үг. Балтан түүнээс бүрмөсөн салгаж ав. Би чамд туслая хэмээн хэлнэ. Мэдээж энэ туяа төгсөө хоёрын чимгээ тавьж өгөөш билээ. Аз олж, туяаг үзээ цар байгаад төвчээрээ барсан чимгээ төсөөгийн сандлыг зөвшөөрдөг. Үүнээс гадна төгсөө Балтан руу компаний даатгалын тухай мэдээлэл явуулахар төлөвлөн. Хамгийн хачирхалтай тэрхүү даатгалын хуулинд хэрвээ UNK-ийн ажилтан эхнэр эсвэл нөхрөө алдсан тохиолдолд 500 сая воны мөнгөн дэмжлэг үзүүлэх хууль байдаг ажээ. Мэдээж хэрвээ Балтан тэр хуулийн талаар мэдэх юм бол тэрээр 500 саяын төлөө чимгийг хөнөөж чадах билээ. Мэдээж Балтан л бол Балтан шүү дээ. Одоо тэгэхээр төсөө туяа хоёр чимгээ Балтан хоёрын тунд яс хайж тэр хоёрыг муудалд цуулах үлджээ. Энэ өдөр юра төсөөгийн өвөөтэй шатар нүүн. Гэсэн ч энэ үед юра хожих гэж хэд уларсанаас болоод өвөөд амархан хожигдно. Гэтэл энэ үед мань өвөө юрат хандаа. Өөрийн биш зүйлд бууж өгч байх нь удирдахчийн мэдэх ёстой зүйл хэмээн алдаа тогтлыг нь хэлж өгнө. Энэ нь хэдий үг төдий мэд боловч хүний шунал хүслийн тухай тун зөв шүүмж гэлтэй. Энэхүү юра төсөөгийн өвөөд тал засаж байх үед төсөөг эрхлэхийг хүсэж байгаа бүсгүйгээ өвөөтэйгөө танилцуулна. Мэдээж тэр хүн бол туяа билээ. Тинхүү туяа төсөөгийн өвөөтэй хоёр дахь удаагаа уулзж байгаа нь энэ байв. Тэгснэр юра туяаг улам ихээр араандаа зуух болно. Энэ үед туяа төсөөгийн өвөөд хандаа. Төсөөд хичнээн хайртай болгоо хэлж төсөөдөд гэрлэх зөвшөөрлийг өвөөгөөс нь гуйдаг. Тэгснэр төсөөгийн өвөө төсөөг юра төхөө аль эсвэл туяа төхөө хэмээн бодож эхэлдэг. Энэ өдөр UNK шинээр ажилд орсон өнхөө. Түүний гаргасан шинэ бүтээтгүн олны анхаарлыг татаж томоохон амжилт үзүүлэхийн тодорхой болов. Үнэн дээр өнхөөгийн хувь өөрийнх нь гаргаж байгаа энэхүү амжилтаас илүүтэй хоёуныг бодон сууна. Туяа өнхөөг гаргаж өчөөд ажил руугаа буцаад орж байтал чимгээ түүнийг хүлээж авав. Тэгээд чимгээ туяад ханда. Чи яаж гэрэлсэн залууг уруу татж гэр бүл салгаж чадчих вэ? Би чамаас олоо салах дээр тулчхаад байна гэхэд. Туяа түүнд ханда.
Тийм үү. Ер нь 7 жил өөрөсөн найзхнаасаа урвсан ир. Чамаас ч гэсэн урна гэж бодоогүй хэрэггүй. Одоо яах гэх үдэ гэж хэлээд чимгээг хамаалагчтаар хөөж харгана. Тимхүү чимгээгийн уур бүр илүү өрч өсөө рүү залхна. Чиний төлөөлгөөг дэмжиж байна. Хоёулаа өшөө авалтаараа нэгдэх хэмээн хэлдэг. Мөн энэ үед төсөө балдан руу ханижлаа алдвал компаниас нөхөө олгор авах тухай хуулийн мэдээллийг явуулдаг. Тэгээд балдан тогтоог нэгэд үзтэл ханижлан гэмтэл ослоос болж үйл болох юм бол 500 сая вон авах боломжтой гэх залтыг олж харав. Улмаар тэрэр юратханда би чимгээг хөнөөх юм бол 500 сая вонтой болж бас чамайг дарамтлах хүнч байхгүй болно. Тэгэхэр чимгээг хөнөөхөд минь тусалж чадах уу хэмээн юрагаас тусламжгүй. Улмаар мань хоёр бибиндээ наалдан нэлурч эхэлдэг. Энэ үед төгсөө юрагийн туслахаас юра балдан хоёр хамт байгааг мэдээ авдаг. Тэгээд туяа төгсөө хоёр тэр даруй энхүү боломжийг ашиглаж төгсөө чимгээр балдан туяа хоёр тун удахгүй зочдуудлын 13 давхарт 1355 тоотод уулзах гэж байна. Гялс хүрээ дээр тэр хоёрыг газар дээр нь шившиг болгоцгоо хэмээн мессеж өчөв. Тэгээд туяа товлсон ёсоор зочид буудал руу ирж чимгээг араасаа дагуулан хорно. Ингэхдээ мэдээж туяа левтэн цуулгүй үлдэж чимгээг 13 давхар руу амжилттай илгээдэг. Улмаар чимгээ нөгөөх өрөө рүү очиж туяаг газар дээр нь барьж авахаар оров. Энэ үеийг харвал яг л туяа өмнөх амьдралдаа балдан чимгээ хоёрыг унтаж байхад нь гардаж байсантай адилхан харагдана. Тэгээд чимгээ өрөөг онголоход үзвэл туяа биш харин юра балдантай унтаж байх нь тэрээ. Үндэ энэ нь чимгээ балданд барьсан явдал биш харин балдангийн гарт өөрийгөө барьж өгсөн явдал байв. Тинхүү чимгээ ингээд хүлээстэй эвтэж байх нь юм. Дараа нь юра балданд туслав чимгээг хөнөөхт нь байрсавыг нь бэлдэж өгдөг. Тэгээд балдан чимгээг хүлж байгаад ахын газ алдаж хордож өгсөн мэт харагдуулахыг хичээв. Газ алдуулна. Гэтэл балдан инхүү доошо буучаад дээш гараад ирэхэд чимгээ уяага тайлж гартаа хутга шүрэн авчаа. За тэгснээр балдан чимгээ хоёр гар зурулж эхэлнэ. Ингэхдээ чимгээ балдангийн толгойг аягаар цөхөн манаргаж дээр нэмээд хүчтэй түлхэснээр балдан шилэн ширээн дээр унаж яг л туяа хөнөөж байсан шигээ ижил байдалтайгаар үхнэ. Инснэр балдан өөр өөрийнхөө хувь цаянд орогдсон амнасаа алтжээ. Одооноос туяа ян дарга чимгээгэд хин хинэн ийм өглөр өөхгүй гэсэн үг. Маргаашин болоход ий захирал ян даргын нөхрийн сүлдэрснэг гэрчлэх баримт олсон тухайга төсөөд хэлдэг. Өөрөөр хэлбэл балдан хүсний дараа ирээдүйд болох байсан ян зүрийн муухай асуудлууд аяндаа шийдэгдэн эхэлжээ. Дараа нь төсөөд туяа хоёр балдангийн оршуулах эсэл дээр ирнэ. Үндэ энэ бүх зүйл балдангийн үхлээр дуустдаггүй. Учир нь одоо чимгээ болон юра гихмэд амжигтай бүсгүүжөөд туяа руу дайрах нь ойлгомжтой билээ. Оройн болоход мэдээгээр хүн амьны хэрэгц сэжиглэгдэж байгаа чимгээг эрен сурулжилж байгаа тухай гардаг. Гэтэл нөхөөх чимгээ туяагийн байшингийн гадаа туяаг хөнөөх завшааныг хүлээж зогсоно. Мөн төгсөө туяатханд би чанд маш ихээр санаа зовж байна. Учир нь нэгэнтэй галзуу солиотой аюултай хүмүүс хүссэн зүйлээ хийж байж л санаа намардаг. Бид маш болгоомжтой байх хэрэгтэй хэмээн захина. Юутай ч энэхүү зурглалын маань 15 дахь анги төгсдөг байна. Харин 16 дахь анги эхлэхэд төсөөгийн өвөө Юраг олж ирэв уулзаж захирлын судлаас огцорхойг шаардна. Учир нь дээрэр Юра хідэнэ туяаг хөнөөх гэж байсан тухай олж мэджээ. Ер нь төсөөгийн өвөө төсөөг Юрад өгөхөө болж туяаг сонгох нь ил байв. Гэтэл Юра өөгийн өдөс би огцрохгүй. Таач олиггүй амтан байжтэй гэд цор цор хий. Машиныхын хаалгыг савж гарна. Гэтэл үүний дараа төсөө Юраг баривчлах нотлохото болсныгоо түнд үзүүлнэ. Тэрхүү нотлоход Юрагийн гарт амиа алдах байсан чимгээгийн аав туяагийн ээж хоёр байсан юм. Үнэн дээр тэр нэгөө төсөө утаанд хордож өгч байсан мань хоёрыг тэр даруй аварсан байжээ. Маргашин болоход ян даргаа хаалгаа амжилттай болж хайртай хүмүүс нь түүнийг хүлээн зогсоно. Мэдээж эдгээр хүмүүс тул хамгийн их аз жаргалтай байгаа хүн бол ий захирал билээ. Гэснээс энэ өдөр туйл аз жаргалтай байгаа хүмүүс бол хайрандаа шатаж яваа хуваян болон үнхүү хоёр билээ. Гэхдээ мань хоёр бибидээ хайртай болоод нэлээд цаг хугацаа өнгөрсөн ч гэсэн өнөөдрийг хүртэл үнхүү ичимхээ зангаасаа болоод хуваянд хайраа илчлээгүй байгаа. Тиймээс хуваян санаачлаг гарга үнхүүд хайраа илчилж түүний гараас барина. Энэ өрөө бол туяа төсөөгийн гэр бүлтэй хамт анх удаагаа хоолнд орно.
Энэ үед төсөөгийн өвөө буяг нэгэнтэй бүрмөсөн хүлэн зөвшөөрсөн тодорхой болжээ. Маргааш нь болоход чимгээ дэлгүүрээс шатгамаа бодис худалдаж авна. Яг л тэрээр энэ өдөр ямар нэг юм сэтгэнгэлтэй. Оройн болоход туяа төгсө, хуяан өнхөө, яндарах ий цахирал гээд тэд бүгд хосоосороо хамтдаа цагийг хөвжөлтөө өнгөрүүлцгэн. Учир нь яндарах хортавдар химээх аимшигт өвчнөөс салж туяа балдангаас өшөөгөө авч хуяан найзалуутай болсон гэдэл энэ өдөр тоолон баярт мөчүүдийг тэд хамтдаа тэмдэглэцгэн. Гиснес анзаараад байх нь ий цахирлч мөн хийдэнэ яндарахтай би сэтгэлээ ойлголцож туяа төгсөө хоёрын сайн найз болжээ. Удалгүй оройн цогцлолт дуусч тэд бүгд гэр гэр лүүгээ харьцгаахаар болоход ий цахирл яндарахыг гэрт нь хүргэж өнхөө хуяаныг гэрт нь хүргэж хөр болов. Тэгээд туяа төгсөө хоёрч мөн өөр өөртэйн гэр лүүгээ орцгоно. Гэтэл энэ үед чимгээ төгсөө гэр лүүгээ орсныг мэдвэгцээ туяагийн гэр лүү зүглэн. Гэртээ ганцаараа байгаа туяа унтахтай бэлдэн гэр орноо цэгцлэн. Энэ үед тэнгэрт хүчтэй аян цахилгаан дуугарч яг л муу зүйл тохиох гэж байгааг туяад сануулж байгаа гэлтэй. Удалгүй туяагийн гэрийн хаалгыг хэн нэгэн тогшов. Туяа төгсөөг ирж байна гэж бодоод хаалгаа онгойлгох төр тэр хүн нь төгсөө биш харин чимгээ байж таарав. Тэгэд чимгээ туяаг цахилгаан борохоор цохиж ухаалтуулна. Туяа сэрээ тартал чимгээ түүний гарыг хүлж гэрт нь шатхуу асгаж туяаг гэртээ нь хамт шатаах гэж байв. Тэгэд чимгээ туяад хандан сүүлчийн үгээ хэлэх бөгөөд эдгээр өгсөн яг л туяаг өмнөх амьдралдаа үхэхийн өмнө чимгээгээ сонсож байсан үгстэй адилхан байдаг. Чимгээ түүнд намайг уучлаарай. Чи яагаад дандаа амиа боддог байсан юм? Чи балдан хог новш байсан мэдэнгүүтээ шууд л над руу хайсан биз дээ. Тэгсэн мөртлөө өөртөө дандаа сайхан бүгдийг авна. Гэхдээ энэ бүхэн нэгэнтээ дуусч ингээд энэ бүгдийг дуусгацгаа. Аз болж би энэ тулаанд ялтлаа балдан би хөнөөсөн. Одоо би чамайг алчгаад цагдаа дээр очиод буруугаа хүлээхэд өөрөө буруугаа хүлээсэн гэд хөнгөн ял авчих байх. Үүний хариу туяа. Өдгийг хүртэл чамайг дэмий өрөвцөөр ирчээ. Ядуу тарчиг харагдах чиний төрх чамд үнэхээр сайхан зөхөж байна. Удахгүй чамайг бүр муухай амьдрал хүлээж байх болно. Эцэстээ чи биш харин би чамайг энэ удаад яллаа гэж хэлээд тэрээр гарынхаа хүлээсээ ганцхан өвдөглөө тасалчхав. Дараа нь туяа төсөөгийн зааж өгсөн мэхэр чимгээг үүрч хэдэд гарыг нь өвдснөр чимгээг бүр мөсөн ялах нь хин. Үнэн дээр туяа чимгээ гэрнэ гэж хэдэнэ мэдэж байж. Тэгээд туяа чимгээгээ зүтлгүүгээр энэ бүх айцтайгаа нүр тулахар шийдсэн байв. Энэ бүхэнд мэдээж төсөөгийн гавья их байгаа. Учир нь тэрээр туяаг биеийн хамгаалалтанд сайтар сургаж тусгай бэлтгэлийг хийлгэсэн байв. Гиснес энэ үед төсөө туяагийн хэлснээр юу ч хэлгүй камераар тэднийг харан сууж байжээ. Ерөн чимгээ дэлгүүрээс шатхан авах үед дэлгүүрийн худалдагч чимгийг ерэн сурвалжлагдж байсан алуурчин мөн болохыг танингуута цагдаа нарт дуудлага өгсөн явдалч мөн туяад их тус хүрэжээ. Тэр үед төсөө гэрийнхээ эргэн тойронд би хамгаалагчдыг байрлуулж болох байсан ч туяа үл зөвшөөрч чимгээтэй нүүр тулахар шийдсэн байв. Тэгээд туяа төсөөгийн бэлтгэлээр ирж хүлээс тайлах болон үүрчидэх гар мушгих бэлтгэлүүдийг сайтар хийсэн байв. Тэгэхэр мэдээж чимгээ яаж туяаг дийлэх билээ дээ. Удалгүй цагдаа нарч ирж чимгээг баривчлана. Энэ өөр төсөө туяаг тэмрэн хонно. Төсөөгийн хэлснээр бол одооноос туяаг оролдох хүн байхгүй хэмээн. Учир нь одоо хэдий Юракийх аюултай дайсан тэдэнд үлдсэн боловч тэрээр туяагийн ээж чимгээгийн аав хоёрын мэдүүлгээс болоод туяаг хөнөөх гэсэн гэмт хэрэгэнд илчлэгдгээд буян болж юу нь туяагийн араас хөөх мантай л байгаа. Эцэстээ туяа өөрийн амьдралыг хамгаалан өөхөх хувь заяанс мултарч төсөө туяаг бүрмөсөн өөрийн болгож чадна. Энэ өөр Юра цагдаагийн газарт байцалд өгч байгаад гарч явна. Юрагийн туслах хэдийнэ Японоор зүтгэх билетийг захиалж өгчээ. Улмаар бүх санаад бүтлгүйтсэн Юра энэ бүхэнд туслахаа буруутгаж ажлаас нь хална. Тэгээд Юра жолоочгүй болсон тул өөрөө машинаа бариад хар урдаараа нисэх онгоцны буудлыг зорхонд хирээ. Тэрээр хамаг уурн хурж осол гаргах шахам хамаг хурдаараа хаазаа гიშгэн. Хэрвээ Юра бушуухан Японоор зүтгэхгүй бол цагдаа нар түүнийг гилээр гарах эрхийг нь хязгаарлах гээд байгаа юм. Маргааш өглөө нь болоход төсөө цээжин дээр нь байсан зүрхэн шивээс алга босныг мэдээд маш ихээр гайхна. Тэгээд төгсөө үүнд маш ихээр гайхаж байтал цан зурагтаар Юра өчигдөр өөрөө зам тээврийн ослоор амиа алдсан тухай мэдээ гарна. Хамгийн хачирхалтай сайдар анзаарах юм бол Юрагийн унаж явсан машин осолцсон байдал нь яг л төгсөө амиа алдсан нөхцөл байдалтай адилхан байв. Өөрөөр хэлбэл Юра төгсөөгийн зам тээврийн ослоор амиа алдах хувь заяаг өмнөөс нь хүртжээ. Тэгэхээр одоо нөөс төгсөө машины ослоор амиа алдна гэж айлтгүй болсон юм.
Энэ өдөр ян дараах нөхрөөсөө амжилттай салж, сайн нэг юм санаа намарч. Өнхөө хувийн хоолны газараа нээдэг гэдэл олон баяртай үйл явдлууд тохиолдно. Гиснес энэ өдөр гим дээрээ өмнө нь туяатай маш муухай харцаж, төслийн ажилд нь саад босондооч чин сэтгэлээсээ уурчлалт хүсдэг. Ер нь гим дээрээ өөрийн гим бурууг хүлээж, бусадтай сайхан харцаж байгаа нь үнэхээр их зохино. Энэ газар бол төсөд үе хоёрын анх танилцж байсан дурсамжтай газар билээ. Туяа энд тусгайлан ирсэн явдал нь төсөд гэрлэх санал тавьхаар иржээ. Учир нь энэхүү газар мань хоёрын анх бибинээ мэдэлцэж эхэлсэн дурсамжтай газар учраас энэ удаач гэсэн туяа өөртөө шинэ амьдралыг эндээс эхлүүлэхийг хүсжээ. Гэтэл төсөгийн царай ховс игээд л явчихав. Тэр ч байтугай гинт ууранд хүрээд хааныг тийшээ яран явна. Үүнд нь туяа ч юм маш ихэр гайхна. Тэгээд төсөө буцаж ирэхдээ туяад баглаа цэцэг авчирч өгнө. Өвг нь бол төсөө туяад гэрлэх санал тавих гэж байжээ. Юутач мань хоёр энхүү удалгүй хормой сүрд уйлантайгаар хийн. Энэ үед гимдэрийгээс эхлүүлээд UNK-ийн бүх ажилчид тэр хоёрт халуун баяр хүргэцгээд. Тэр ч бүгэл туяад эрэлхдэг байсан эрэлхүү хуруу хүртэл туяагаас уучлалт ирэн хором дээр нь тусгайлан иржээ. Гэсээс туяа барьж байсан цэцгээ хоёрын руу шидэх бөгөөд энэ нь удахгүй хөрмөө хийх дараагийн усууд бол өнхөө хувийн хоёр болохыг илэрхийлнэ. Харин чимгийн хувь гэрэр шоронд ялаа адилна. Гэтэл баас хатаж үнхийгээ тавихгүй гихчээр тэрээр өөрийн гимбурууга хүлээх биш харин ч эсрэгээрээ эцээ үртлээ өөрийгөө өмөрч ойр хавийн бүх оргидлуудад туяа химэх найзан түүнийг хилсэргээр шоронд хийсэн гэж ярина. Чимгээ угаасаа л хохирогчийн дүр тоглож өөрийгөө бусдаар өрөвдүүлэхдээ мундаг хүн билээ. Чимгээ бол чимгээ шүү дээ. Дараа нь тэрээр балдан хар даран зүудлж өрөөгөр дүүрэн ойрлохыг харуул тэрээр хэдийнэ галзуурч эхэлсэн байжээ. Дараагаар бүх зүйл сайхан болж 2015 оны хавар туяа UNK санги захирлаар томилогдож өөртөө найдлаар гэр бүлийн хүчирхийллээр хохирч байгаа хүмүүс туслахаар ажиллаж эхэлдэг. Тэгээд 2017 он гэхэд төсөө туяа хоёр хэдэнэ хоёр ихрэг хүүтэй болжээ. Тийхүү мань хоёр залуу аав ээжийн амсдаг золонг амсах болно. Дараа нь цаг хугацаач хурдан өнгөрч тэдний хоёр ихрэг хүүч том болж туяа төсөө хоёр гурд хүүхдээ үл хэдин авчээ. Эцсийн энэ өдөр бол 2023 оны 4 сарын 12 буюу туяа өмнөх амьдралдаа амиа алдсан өдөр юмсэнжээ. Тэгээд туяа төсөө хоёр өнгөрсөн хугацаанд туулж ирсэн хизүү зүйлсээ эргцүүлэн бодож тэр бүхнийг даван туулж энэ сайхан амьдралыг бий болгоход тусалсан хоёр биндээ талархна. Тэснэр манай цаврал маань ийм сайхан аз жаргалтайгаар төгсдөг байгаа шүү. За, энэ хүрээд манай цаврал маань өндөрлөж байна. Өнөөдрийг хүртэл 16 ангийн туршид хамт байсан үзэж та бүхэндээ баярлалаа. Тус суурлыг үцгээд гэрлэх хааны ижлээ зөв сонгож байж л сайхан амьдрна. Муу хаан нэг насны зовлон, сайхан нэг насны жаргалаа гэж. Хэрвээ та муу хүнтэй суусан бол таны амьдрал хорхон зур суурна. Айл өсөл муу хүмүүсийн өдөс зоригтой тэмцгээс өөр аргагүй байдал танд байхгүй гэдгийг харуулсан гэлтэй. Энэ мэтээр танд энэхүү зурвал маш олон гоё хэрэгтэй зүйлсийг сургасан болов уу гэж бодож байна. Гацуу бодлоор хоёр дахь амьдрал гэж байхгүй. Хүн ердөө л ганцлуудаа л амьдрна. Тийм учраас мэдээж энэхүү зурвал дээр гардаг шиг хойд амьдрал байдаг гэж ойлгоод хойд амьдралдаа л хичээгээ. Амьдралд бууж өгч болохгүй шүү. Яг одооноос хичээх юм бол удахгүй бүх зүйл сайхан болно гэдэгт итгээрэй. Туудахгүй та бүхэнтэйгээ өөр шин цуврал киногоор уулзах болно. Та энэхүү бичлэгийн коммент хэсэг ямар бичлэг үзмээр байгаагаа хэлээрэй. Дараагийн бичлэгээрээ дахин уулзтлаа. Түр баяртай. Бидрэнтэйгийн бичлэгээ One X Bet-тэй хамтран хүргэж байна. Хэрвээ та бүхэн 18 болон түүнээс дээш настай бол One X Bet сайтны бүртгүүлэх хэсгээр бүртгүүлээрэй. Мөн ингэртэй та бүхэн CJ гэсэн промо кодоор бүртгүүлсээр анхны цэнгэл дээрээ 30% уралшуулал авах боломжтой. Хэрвээ та бүхэн манай бичлэгийн ихэнх хэсэгт реклама байршуулсан компанийн бүтээтгүн үйлчлэгээ сурталчлуулахыг хүсвэл 8545 3737 дугаар руу холбогдорой.